Сайн байцгаана уу үзэгчдээ. NT Wireless-тэй хамтдаа баярлалаа. Улаанбал ярилцлагын ээлж дугаар эхэлж байна. Өнөөдөр манай нэвтрүүлэгт одоо 1 жилийн хугацаанд 2 дугаартаа гарсан анхны тохиолдол болж үйлзэн сайд Нимбатар өнөөдөр манай өрөөнд ирсэн байна. Сайн байна уу та? Сайн байна. Сайхан үйлчлж байна. Сайхан. Ажил ихтэй байна. Ажил маш их байна. Сүүлд таныг дандээлтэй байхад хоёулаа нэг ярилцсан 8 сарын өмнө. Тэгсэн. Одоо давхар дээлтэй болоод ирсэн мэдээж бужигнж байгаа хэрэг. Сүүлийн үед бас асуудал олон яригдж байгаа учраас таныг өрсөөр ойрлуулж авсан баярлалаа. Өмнө нь хоёлоо ярилцахтаа бол их хурлын гишүүний байр сууриас нэлээ ярилцсан. Одоо бол яг салбар хэрэгсэн сайд, хөлзөн сайдын талаас танаас тодруулах зүйл олон байна. Тэгээд хоёлоо зайгаа барьсан байгаа юм чинь маск аваад ярьчээ. За тэг. Хоёлоо тэгээд дараалтаа явна. Сүүлийн үед бол яригдж байгаа юмнууд энэ эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой, хил мэдээлэлтэй холбоотой, ер нь энэ үйлс бодлоо чөлөөтэй илэрхийлэх, эрх хэрэгчлөөтэй холбоотой асуудлууд их яригдж байна. Эрүүгийн хуулийн нэмэлт өөрчлөлтийг төслийг та боловсруулж арай өргөн барайг байна. Тэгээд одоо хилцэгдэж байгаа. Тийм өөрчлөлтийг ямар шаардлага байсан юм? Эрүүгийн хуулийн ямар өөрчлөлт? Эрүүгийн хуулийн 13.4. Ийм өөрчлөлт өргөн барайг байна. Өргөн барайг байна. Тэгтээ та боловсруулж хийгдэг байна. Боловсруулсан тий. Тэргээ танилцуулаад салбарынхантай танилцуулсан ба штэ. Хил мэдээлэл ихэнд. Тий. Тий. Маргаашийн засгийн газрын хуралдаанаар эрүүгийн хуулийн өөр нэмэлт өөрчлөлт. Эрүүгийн хэн шийдвэрлэх хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал. Засгийн хурлаар ороод дэмжигдвэл их хурлд өргөн барина. Энэ дээр тэр 13-ийн 4-т холбоот залт огт байхгүй. Орохгүй гэсэн үг. Орохгүй. Өргөн мэдүүлээгүй байгаа учраас. Өргөн мэдүүлээгүй. Өргөн барих хамт өргөн мэдүүл хуулийн хилцүүлэг дуусаг баг. За явахгүй юм байна. Яагаад ийм өөрчлөлтийг хийх саналыг гаргасан юм байдаг вэ? Яг энэ хил мэдээллийн хэрэгчлөний тухай хууль гэдэг нэг ийм хууль хойлч юм дээр 2 жил гаццсан баг. Энийн агуулга юу вэ гэвэл бүх хүмүүс хэвлэн нийтлэгч гэдэг энэ агуулгатай болоё. Манай энэ өргөн барьсан хуулийн дээр үү? Тий. Манай энэ өргөн барьсан хуулийн дээр төсөл. За. Төсөл. Төсөл одоо яригдсан концепц. Тэгэхээр энэ хэвлэн нийтлэл хэрхэн эдэлж байгаа хүн бүр дундаасаа хэвлэлийн зөвлөлтөө бол. Хэвлэлийн зөвлөл. Зарим газар консулч гэж нэрлэдэг тийм ээ. Тэг энэ зөвлөл нь иргэдийн өргөтлөг хамтлыг шийдвэрлээд тухайн редакц хэвлэн нийтлэгч хүн гүтгсэн буруу мэдээлэл тараасан гэвэл тэргээ залруулах үүргийг тухайн хэвлэн нийтлэгчд үүрэг болгоно. А энэ залруулгыг хийцэн тохиолдолд энд бүр маш тодорхой хэвцэн байна да. Ямар нэгэн эрүүгийн болон зөрчлийн хэрэг үүсгэж шалахгүй. Өөрөөр хэлбэл хэвл мэдээллийг хэн цензурлах вөхөр төр биш, хуул шүүхийн байгууллага биш, цэвэр нөгөө хэвл мэдээллийн зөвлөлийн шийддэг байя л гэсэн. Ийм л агуулга. А хэрвээ энэ зөвлөлийн шийдвэрийг биелүүлэхгүй тохиолдолд нөгөө гомдогч хүн цагдаа шүүхийн байгууллагад гомдлоо гаргаж болно л гэсэн санаа. Наад чи хэний санаачилсан үйл төсөл юм? Энэ одоо бүр өмнө нь нэмдэр цайдын үед тэрнээс ч өмнө яригдчихсэн. Тий, яг олон төслүүд явсан шүү дээ. Тий, нэгдэхтэй гүшүүдэн тий. Тий, энэ нөгөө клуб төрийн бус байгууллагын төрөөс ирсэн саналууд олон байгууллагуудын саналууд нэгдэж явчих. Аа, эцсийн саналыг би сүүлд ажил аваад энэ хэвлэл хэрэгчлөний хуулиа явуулъя. Энэ хэвлэл мэдээллийн байгууллага өөрөө нэгдүгээрт үнэн зөв мэдээллийг нийтэд мэдээлдэг байх ёстой. Хэрвээ алдаа гаргавал тэрийг нь хууль шүүхийн байгууллагаар хянаха болиё. Тэрийг нь хэвлэлийн зөвлөлөөр явуулъя. Зөвлөл алдаагийн засаа. Зөвлөл нь хин нэг эзний биш. Хин нэг одоо хэвлэлийн магнатих биш. Цэвэр энэ олон нийтийн үүсгэл санаачлагаар байгуулагддаг байгууллага байх ёстой. Тэр зөвлөлийн гаргасан шийдвэрийг хэвлэлийн нийтлэгч биелүүлэх хэрэгтэй. Ингээд л харилцаа дуусна. Энэ таны санаа юм уу гэж асуув. Энэ таны оруулсан санал байна тий. Тэрнээс хэвлэл мэдээллийн хэвлэлийн хэрэгслэний тухай хуулийг бид нэр олон төсөл явж ирсэн сэтгүүлч саналаа өгсөн нэг зүйл л байгаа. Их сурвалжаа нууцлая.
хэвлэлийн эздийг тодорхойлдог хоёр юм гэвэл бол энэ яг оруулдаг. Тэр санлууд орж байгаа. А тэрэн дээр хавчуулаад нэг юм ороод ирж байгаа. Таны оролцож ирсэн. Хэвлэлийн зөвлөл. А хэвлэлийн зөвлөл гомдлыг л барагдуулна. Хэвлэлийн зөвлөл одоо байгаа шүү дээ. Хэвлэлийн зөвлөл одоогийн байгаа зүйл маань яг олон нийтийн төлөөллийг бүрэн хангаж чадаагүй. Хитгэн хэвлэлийн эздийн л зөвлөл байгаа шүү дээ. Би над руу хүмүүсийн дайраад байгаа шалтгаан ердөө л энэ. Өөрөөр хэлбэл өөрсдөө эзэмссэн, өмчилсэн зөвлөлтөй байхыг л тэд хүсэж байгаа. Өнөөдөр Facebook хэрэглэгч, Twitter хэрэглэгч, YouTube хэрэглэгч бүгд хэвлэн нийтлэгч болцсон. Болцсон хэн болгоцсон? Гэхдээ одоо энэ нийгмийн сүлжээ өөрөө ингэж хөгжиж байна шүү дээ. Танд дэр нэг энэ миний одоо бидний танилцуулдаг энэ хуулийн төслийн санаа бол хэвлэн нийтлэгч гэдгээл өөрсдөө илэрхийлээд сүлжээнд нэгдээд дундаасаа хэвлэлийн зөвлөлө гаргаж чал гэж байна. Одоо ингэж байгаа. Наад дээр чинь гадны орнуудад 3000-аас дээш дагахстай хүнийг хэвлэлийн нийтлэгч гэж үзнэ гэдэг одоо улс орнуудын жишээ. Хэвлэлийн нийтлэгч гэж тэр үйлдэлийн хэлж байгаа. Хэвлэл мэдээллийн байгууллага хэрэгсэл гэж авч үзэхгүй байна. Та нэг хуулинд оруулж ирэхдээ хуулийн төсөлтөд оруулахдаа хэвлэл бүгдийн хэвлэл мэдээллийн хэрэгсэл ашиглагч хэвлэл мэдээллийн байгууллага гэдэг байдлаар оруулж ирж байгаа. Одоо өөрөөр хэлбэл хэвлэлийн нийтлэгч тэр үйлдэлийг нь харж үзээд хэвлэл мэдээллийн байгууллагч бүгдийг нь үзээд нэг зөвлөл багтаа гэж байгаа. Багтаа. Нэг зөвлөл багтаа гэж. Яаж байгаа? Зарим нь редакцтай редакцгүй. Өмнөх санал бол редакцтайг л зөвхөн хэвлэлийн байгууллага гэж үзье гэсэн. Та хэвлэл мэдээллийн байгууллага гэж яг юуг ойлгоод байна? За хуучин бол мэдээчрэг хэвлэл мэдээллийн байгууллага гэдэг нь редакцтай байгууллагууд л байсан. А өнөөдөр ерөөсөн үндсэн ажил нь Twitter хөтэлдэг, үзэл бодлоо илэрхийлдэг, пэйж баахан пэйж хуудсууд ажилуулдаг ийм хүмүүс маш их болчлоо. Тэ энэ хүмүүс маань нийгэмд хортой хоргүй янз бүрийн мэдээллийг цацж байна. Улс орны тусгаар тогтнолыг буснуулах, хөрш орнуудтай байгуулсан харилцаанд сэв суулгах үйлс, улс орны чадах нөөцийг барагдуулах олон зүйл ярьж байна. Хүний эрхэнд халдж байна. Хүүхдийн эрхэнд халдж байна. Би нэг статистик тоо хэлье. Энэ 2020 онд 11 сарын байдлаар цагдаагийн байгууллагууд бүртгэгдсэн мэдээллээр 30 гаруй хүүхдүүд амь насаа өгөөтгсөн. Эдгээрийн бараг 7 нь илүү өөрийгөө боомлсон, зарим нь дээврээс үсэрсэн, угаалгын близна ууж амиа хорлсон гих мэт. Энэ болгоны дийлэнх нь нөгөө л энэ сошиал дарангуулын золиос болсон. Нэг хүүхэд одоо үерхгүү гэдэг ч юм уу ийм зүйл хэлгэж жишээ авч шүү дээ. Нөгөө хүүхэд нь нөгөөхөө чинь нөгөө сургуулийнхаа группээр янз бүрээр гадуурхан шоолж бичдэг ч юм уу нийгмийн сүлжээнд тавьдаг ч юм уу энэ маань өөрөө хүний эрх бусдын эрхээр л хязгаарлагдах ёстой. Инхийн тулд энэ хэвлэлийн нийтлэгч гэж өөрийгөө үзэж байгаа хүн энэ хэвлэлийн зөвлөлөө цуг байгуулж яг ийм жишээ бол баг хүн төрөлхтөндө хамт үүссэн. Нэгнийхээ шинж аж байдал те өнгө зүс зүйлийг хүн л юм чинь олж гарддаг, дүгнэлт үүсдэг, хоорондоо солилцдаг, тэрийн даадаг даадаггүй хүлээж авдаг авдаггүй зүйл чинь гэдэг. Хүн төрөлхтөндө нас чацсан байхгүй. Одоо таны одоо бол чи хүнийг сошиал гадуурхалаар амь насаа боомлох үйл юм ердийн үзэгдэл гэж ойлгож байна. Ердийн биш. Тийм учраас хууль байгаа шүү дээ. Тэрийг чинь зохицуулахын тулд хууль гаргацсан байгаа. Ямар хууль байгаа? Одоо иргэний хууль дээр байж байгаа шүү дээ. Ямар хууль байгаа? Хүнийг жишээлбэл алдар нэр төрөө алдар хүндэд одоо халтах юм болвол иргэний нэхмэл гаргана шүү дээ. Нэхмэл гаргана. Тийм. Хохирлын тодорхойлоод тэгээд эргээд яг тэр замаараа залруулах ийм зохицуулт нь иргэний хуулийн дээр байж байгаа. За энийг хоёулаа хойшоо ярина. За хамгийн гол нь та хэвлэл нийтлж байгаа тэр сошиал пэйж оо профайл хөтлж байгаа твиттерт байгаа хүмүүсийг хэвлэл мэдээллийн байгууллагаас одоо бол ялгаагүй болсон гэж үзэж байна. Тийм. Орцны гадаа ярилцаа зогсож байгаа хоёр нэг нь нөгөөдөө шинэ мэдээлэл дамжуулал тэр бас хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэй ялгаагүй зүйл үү? Олон нийтийн сүлжээнд нийтлсэн байдлаар л явж байгаа шүү дээ. Олон нийтийн сүлжээ гэж юу ойлгоод байна та? Одоо твиттер, фейсбук, YouTube гэдэг одоо маш олон Instagram гэдэг олон зүйлүүд л гарч ирлээ. Олон хүнтэй таарлддаг одоо шилбэл орцны гадаа 10 хүн байхад тэр 10 хүнтэй санал бодлоо солилцдог нь одоо 100 болцсон л усад л байна. Тэрнээс үйл ажиллагааны үед адилхан биш бодохгүй. Өдөрт хэдэн зуун мянган хандлт авж байгаа контент үйлдвэрлэж байгаа хүмүүс маш их болчлоо шүү дээ. Тийм. Тэгээ би ерөөсөө маш энгийн хэвлэл мэдээллийн хэрэгсэл
Сошиал хаяг хөтлөгч хоёрыг яагаад холиод байгаа гэж нэ ойлгохгүй. Мэдээлэл дамжуулж байгаа гэж. Хэвлэл мэдээллийн хэрэгсэл байгууллага гэдэг бол редакцтай мэдээллийг боловсруулдаг, үүрэгтэй, бүр олон улсын хэмжээнд хүлээншүрдэг зарчимтай, кодтой ёсцоо. Би жаамаас зүгээр асууя. Яг энэ чигээрээ манай сошиал хэрэглээ ямар ч хяналтгүй зохицуултгүй явах хэвээр байна. Хяналттай байх шүү дээ. Одоо байгаа хуулиудаа хэрэгжүүлээ явуулдаг. Тэтгэл зүйн сэтгүүл зүйтэй холбогдож байгаа 60 мянган хэдэн мянган трол хайгууд байна. Хэн болох нь тодорхойгүй. Зөвхөн хүний алдар нүнд нэр төрийг гутаах, эсвэл шантаж хийх. Би одоо нэг жишээ хэлье. За одоо энэ тэгээд бас шүүх мөхөр явах байлгүй. За энэ нэг залуу байна аа, сэтгүүлч. Хий. Жадан Ботхон баяр за. За энэ залуу. За энэ залуу манай хэвлэлийн төлөөлөгч товолцаад. За. Сар болго 20 сая төгрөг өчгөө. Надад ийм олон пэйжүүд байна. Одоо ингээд та нарыг дэмжи, яг одоо гэдэг аяны чинь дэмжиж үзүүлээ. Гэт нэг тохиргоо хийгээд 100 хаягаар юм уу одоо хэдэн хаягаар чинь. Манай хууль зүйн юмнаас хэрэгжүүлж байгаа яг одоо аяныг ингээд дэмжиа гэдэг юу хийж чинь пост хийж оруулж чинь. Нэг дор штэ. Маш олон. За тэгэхээр манайх ингээд сар болго 20 сая төгрөх боломжгүй гэсэн чинь за яг араас нь залгуулад ийм одоо ямар нэгэн одоо үнцлэх мэдээлүүдийг нийтэлчихэж шүү дээ. Өөрөөр энийг юу гэж ойлгох юм? Энэ зүгээр зүй ёсны үзэгдлөө. Ингээд таашаалаа илэрхийлж шүү дээ надад. Наад чи одоо өөрийнхөө бодлыг л битсэн биз дээ. Хүмүүстээ өөрийнхөө бодлыг зөвхөн авторгуулт 58 тэрбумыг ол гэж үүрэгцсэн. Гэж бодож байна. Наад чүнтэй тэгж бодож байгаа юм. Хил мэдээллийн байгууллага ш наа дотгон баяр гэдэг хөөхүн чинь тэгж бодсноо битсэн байж дээ. Шорон биш номын сан барихыг чамаас шаардж байна. Шаардж байна иргэний үүд. Хөөх юм уу хідэн цагтаа өртсөн сэргийлэх акц их гэж олон улсын байгууллагын үүд цахаад сууж байна. Би ерөөсө нэг ч ийм үүрэг ерөөсө огч өгөөгүй. Хар тамгичдыг торгоно шоронт хийнэ. Гүй. Би ерөөсө ийм огт үүрэг өгөөгүй зүйлийг энэ хүн ингээд үзэл бодлогоо ингээд явах уу? За би үзэл бодлогоо би их олон юмнууд зүгээр ингээд би яаж гал та. Зарим хүмүүс одоо өөр хүмүүстэл энэ хүн хэлээгүй. Үхэж тал дөрөөсө А би зарим нь хилж болохгүй өгнүүд байна. Хэдэн үеэр чи хараана. Одоо юу гэчихн хүчрхийлнэ. Яа нин энэ үзэл бодлоо. Өөрийн бодол шүү дээ. Хүн тэгж бодож бодлоо шүү дээ. Хүн болгон таныг одоо ийм багхгүй юу? Хүний эрхийн түгээмэл тунхаглал. Иргэний болон улс төрийн эрхийн тухай факт. Манай үндсэн хуульд үзэл бодлоо илэрхийлэх эрхийг одоо баталгаажуулж өгсөн. Үзэл бодлоо илэрхийлэх гэдэг нь Монгол улсын үндсэн хуульд байгуулагдсан хүрээнд бусдын нэр төр алдар хөндийг гутаанд оромцлохгүйгээр төр засгийн үйл ажиллагаанд шүүмжлэлтэй хандах. Улс орны бүтээн байгуулалт эдийн засгийн өсөлт хөгжлийн төлөө хүчирхэслийн төлөө дуугарч байгаа бүх зүйлийг үзэл бодлоо илэрхийлэх эрх гин. Тэрнээс биш муу пэ муу ил гэж эхлээд ингээ явж байгаа энэ бол үзэл бодлоо илэрхийлэх зүйл биш. А чи тэгж ойлгож байгаа бол битэрийн үзэл бодол ягаас нийлэхгүй юм. Би үзэл бодлоо илэрхийлэх хэрэг гэдэг нь төрийн эрх мэдлийг хэрэгжүүлж байгаа байгууллага албан тушаалтны үйл ажиллагааг шүүмжилж болно. Буруушааж болно. Энэ бол үзэл бодлоо илэрхийлэх хэрэг. А тэрнээс биш чамааг алан тастаж хайн хядан шудна тийм ээ энэ над дээр биш юм аа бусад хүмүүс төр бүх одоо жирийн иргэд төр хүртэл очиж байгаа л үзэгдэл шүү дээ. Чи сая би чамд статистик хэллээ шүү дээ. Энэ жил 31 хүүхэд амьнасаа алдсан байна. 43 эмэгтэй өөрийнхөө амь насыг өгөөтгсөн байна. Энийний дийлэнх нь цагдаагийн байгууллага дээр шалгасан шалгалтаар энэ нөгөө сошиал дарангуйлал энэ гүтгэлэг доромжлыг тэсэхгүйгээр насурсан. Тийм болохоор 2002 онд Сэлэнгэ аймагт нэг гайлын байцагч эмэгтэй харамсалтайгаар нөхрийнхөө гарт амьнасаа алдсан. Шалтгаан нь юусэн бөгөөд тэр хүнийг нэг сэтгүүлч эмэгтэй доохтоо гэж хэвлэл мэдээлэлээр цацсан. Энийг сонсоод нөхөр нь гэр бүлийн хардлт хүчрхийлэл нийлээд энэ хүн амьнасаа алдсан. Өөрөөр хэлбэл бид өнөөдөр эрүүл тэг шударга амьдрах нийгэмд л амьдрах ёстой. Тэрнээс биш хэсэг нөхдүүд хэсэг ийм шантаж хийдэг хүмүүс гарч ирээд чи надад тэдэнд өргөг өгөхгүй л би чамайг ингэж гүтгэж доромжлно. Энэ юу? Энэ дээрм юм уу?
ийм нийгэм бид нар амьдрах ёстой юм уу? Жишээ нь Европт өнөөдөр хэвлэлийн зөвлөл нь бүх асуудлыг шийдэж явж байгаа. Тэг яагаад хэвлэлийн зөвлөл байгуулахад заавал мант хоёр юм уу? Гацууртын чимба хэвлэлийн зөвлөлийн эзэн байх ёстой. Тэгээ төр байх юм уу? Төр биш. Энэ жинхэнэ дундын үүсгэл санаачлагын өөрийн удирдлагын байгууллага байх ёстой. Энийг бид дотоод ажилтай төр зохион байгуулалт төр зохицуулна гэдэг нь яаг нэгж. Төр зохион энийг хойшоо энийг хойшоо яа. Төр зохион байгуулалт зохион байгуулалтын хийж өгөөд сонголтоо өөрөөсөө эцгэлд. Тийм. Төр энэ зүгээр явж байгаа юмд оролцох шаардлагын тухай хойлоо хойшоо ярина. Эхлээд энэ яриагаа дуусгая. Сая тад нэг жишээ авч байна. 2000 онд гэчихвэн. 20 жилийн өмнө байна. 20 жилийн өмнө хил мэдээлэлтэй холбоотой ийм асуудал гарч ижээ. Тэр мэдээлэл одоо гүтгэснээс болоод юм уу буруу мэдээлэл ташаа мэдээлэл тараснаас бол асуудал гарч. 20 жил ингээд энэ асуудал явсаар ирсэн байна. Үнэхээр энэ асуудал нийгмийг хөмрөө ажилтг юм бол хангалттай хөмөрхөр хугацаа энэ 20 жилийн хугацаанд өнгөрсөн байна. Яагаад Нямбаатар дээр ирэнгүүт энэ асуудал амир хүн дээр том үндэсний аюулгүй байдлын хэмжээнд яригдаад эхэлвэ гэж? Би сая гарч байгаа хэрэг учрлуулын талаар. Тийм учраас хоёлаа үзэл бодол гэдгийг та бол хүн заавал Нямбаатарыг сайхнаар бодох албагүй шүү дээ. Гэхдээ би заавал энийг би өөр дээр жишээ авахыг хүсэхгүй шүү дээ. Энэ яагаад ийм олон хүмүүс амь насаа алдчих вэ? Дээр нь одоо нэг арга бий болчлоо шүү дээ. Хүнийг ажлаас нь огцруулж дараагийнх нь хүн суухын тулд ийм зохион байгуулалттай юм хийдэг. Тэгээ нөгөө хүн ажлаа өгчүүл нөгөө дайралтууд нөгөө үзэл бодлоо илэрхийлэхэд маань ягаад чимээг болчтой. Энэ хараа манай энэ хуульчтаас би бүр бүгд ихэнх хуульчтаас асуумаар санагдаад байт юм л да. Хууль ягаад байт юм бэ? Нямбаатар сайд. Хууль ягаад байт? Ер нь хууль яах гэж үүссэн анх? Яг зөвхөн хууль бол ард түмний хүсэл зоригийг илэрхийлэл нийгмийн харилцааг тохируулж зохицуулах. Нийгмийн харилцааг тохируулах зохицуулах. Яагаад тохируулах шаардлага үүссэн? Ой чи битэр одоо ингээд хуульгүй бол. Гэвь байж. Хойлоо яг тодорхой ярь чи. Яагаад зохицуулах? Байгалийн хуулиар л амьдрын штэ. Тийм. Бие бинийгээ дээрэмдэл алж чудаад л амьдрын штэ. Тийм. Тийм байхгүй учраас. Тийм байхгүй тулд өнөөдөр хуулиар бүх л харилцааг детальчлан зохицуулахыг л. Тэгэхэр хүн өөрөө нэг өвөгдөлтөд төрсэн байх штэ. Хүн юм бодоод ихэлмжлтэй байх. Нэг юмд ихэлмжлтэй байд юм. Ямар нэг юмны аж ахуйд шинж байдал төрхийг ингээ хараад дүгнж үнэлд юм байна. Тэрийн хоорондоо хуваалцаж ярилцдаг харилцдаг амт юм байна шүү дээ хүн чинь. Тийм. Энэ харилцааг нь сайхан зохицуулахын тулд хууль хэдэг байна шүү дээ. Яг зөв. Тэрнээс харилцааг нь алга болгодгүй юм байна. Та одоо энэ харилцааг алга болгоё гэж. Аль энэ хэвлэл мэдээлэл хэрэгслэн үү? Энэ та Facebook-ийн пост ярьж шүү дээ. Facebook дээр хүн бодлоо хуваалцахгүй болвол энэ хуваалц гэж иний чинь бий болгосон юм. Хүн угсаа харилцдаг учраас харилцааг нь хөнгөлье гэж үссэн платформуд шүү дээ наад болж. Гэтэл одоо энийг хэрэглэх эрхийг нь өөрөө бодлоо илэрхийлэх эрхийг нь та шууд гүтгэлэг дормжлэлд утгаар нь шууд ял өгье гэж эргүү үйлэр. Та ингээл гүтгээд эхэлж шүү дээ. Би ял өгөхгүй ээ. Энэ хуулиараа хэдүүлээ бүх харилцаагаа зохицуулъя. Тэнгүү зөвлөл байгуулад бүгдээрээ гишүүн болъё гэж байгаа юм байна. Тий, зөвлөл байгуулад бүгдээрээ гишүүн болъё. Гишүүн биш болох юм. А гишүүн биш бол мөн л одоо ердийн өнөөдрийн яг нормал амьдралаараа л харилцаагаар л явна шүү дээ. Тэгээ тэр хүн гүтгэлэг байвал цагдаагийн байгууллагад ханддагаар хандаад одоогийн тэр хариуцлага яш итгэлэнд үйлчлэлгээр үйлчлэл шүү дээ. Гэхдээ би энэ дээр бүр айгүй тодорхой ингээд харлуулсан шүү дээ оператор. Энийг маш тодорхой утсан шүү дээ. Энийг татчуулна үү гэдэг. Болно болно. Хэвлийн тэгээ. За та уншаад өгчгөө. Тий, зөвлөл гомдлыг шийдвэрлээд энэ хуулийн 13-ийн 6 заасан хэмжээг авсан бөгөөд сэтгүүлч редакц зөвлөлийн шийдвэрийг биелүүлсэн бол хэвлэл мэдээллийн байгууллагын гаргасан үйлдэлд эрүүгийн болон зөрчлийн тухай хууль заасан хариуцлага хүлээлгэхгүй л гэж. Энд чинь өөрө хамгаалалт дарахлаа байхгүй юу? Одоо тийм л зарчмаар явж байна шүү дээ. Одоо ингээд нийтдээ байгуулагдсан цагаас хойш 400 асуудлыг хилдсэн. Таны хойд яриад байгаа хэвлэл мэдээллийн хэрэгсэл одоо энэ сошиал хэрэглэгчтэй. Энийг өргөсгөж оруулъя. Тэгээд бүгдээрээ зүйл болъё. Зөвлөлөө дундаасаа төлөөллөөрөө сонгочихё. Төлөөлөл нь энэ гомдлыг цахимар чийж өгч болно шүү дээ. Чи гүтгэлэг тараасан байна. Хүний нэр төр алдар хүнд гэдэг үл биш үү? Хүнд ээж аваасан заяасан өөрийнхөө ажил амьдралаа туршид хоримтлуулсан зүйл. За чамайг л одоо самбуу. Чи 14 настай хүүхэд дандаа хүчинддэг хөгийн хүчиндэгч гэж чамайг өдр болгон пост бичээд байвал чи зүг зүгрэх үү? Тэр байхгүй шүү дээ. Алан тал нэгэ өдөр 10 мянгаар мессеж ирж шүү дээ. Тэгээд чи одоо хүүхдүүч нь насмын төрцөн эмэгтэй хүүхдүүдэн тэгэл чамаа өдр болгон мөн хөгийн хүчиндэгч гээд тэгж л өгч шүү дээ. Ян зэнзэр илж шүү дээ. Намаа гомо болгож чинь. За за. Ян зэнзэр болгож чинь. А тэгвэл бусад бүх хүн яг чамтай адилхан
ийм юутай байх ус. Бид нэр адилхан бодолтой хүмүүстэй зэрэгцээд амьдарч байгаа гэдэг ойлх хэрэгтэй гэдээ би хэрсүү гэдэг бүр хэрсүү байя гэж уриалаад 2 жил болж байгаа. Аливаа юмны чинь нийгмийн чинь зохион байгуулалт нь нийгэм буюу нийгэм бүрдүүлэгч хүнээсээ байдаг болохоос төрөөс Нямбатараас ир зохицуулаад эхлэхээрээ байглаас тээжсэн зэрэг иргэчлээ чи устдаад эхэлнэ. Тийм учраас өнөөдөр ийм реакцтай байгаа болохоос биш Нямбатар дургуудаа дайраад байгаа хэрэг огт биш шүү дээ. Иргэчлөөг нь хааж боогдуулах үйлдэл яваад байна шүү дээ. Бодох юм. Одоо хоорондоо бодож хэлчихсэн болохгүй гэж шүү дээ. Задан би Отгон Баяр. Нэг энэ Facebook дээр хэдэн найзтай. Энэ хэдэн найзтайгаа одоо нэг хэдэн мянган найз байна. Энэ мянган найзтайгаа энэ бодлоо хуваалцсан гут болохгүй болчих жоог. Энийг та хэвлэл мэдээлэл хэрэгсгэж үзээд бүгднгийн нэгтгэхэд хэвлэл мэдээллийн байгууллагаар намайг доромжллоо гүтгэлээ гэдэг байдлаар нэгтгэхэд бүх сошиал хэрэглэгчдийг та нэг 5 жилийн хорих ялтай хууль оруулсан гэд бичиж байгаа байхгүй би хууль оруулаагүй шүү дээ боловсруулсан хууль зүгээр өөрчлөлт нэмэлт өөрчлөлтийг тэгвэл би бас үзлүүдлийнхаа хүрээнд би өөрөөхөө ажлын хүрээнд босруулалттай ажил хийж болно шүү дээ болно та өөрөө хилж болно ярьж болно тайлбарлаж болно одоо байгаа хуулиараа ч байгаа шүү дээ иргэний хуулиараа иргэний хуулийн заалт бүр энд байж байгаа одоо хэдүүлээ яг л дэлхийн нийтийн эрхцүү хөгжилтөд уялдаж явж шүү дээ би чамайг европын аль нэг улсыг иргэний хуулинаас гүтгэх ялг гүтгэх гэмтрийг халдсан тийм жишээ байна уу гэд би урд нь бас хэвлэлийн хурал дээр ярьж байсан. Тийм улс байхгүй лээ. Би судалгааны албаар судалгаа хийлгэлээ. Бид нар дэлхийн хөгжилтөд уялдсан. Хоёргүй үл чи сая аюу буруу ярьж байна. Ерөөсөө төр байх шаардлагагүй, хууль байх шаардлагагүй гэдэг ийм зүйл ярьж байна. Энийг хуулиар зөв боловсруулдаг байя. Яаж хуульчт нь өөрсдөө тийх хүнийхээ нийгмийг ойлгодог байя л гэж байна. Зөв буруу жишээлбэл чи ганцаараа дүгэлт хийхгүй шүү дээ. Тийм тийм. Энийг л өөрөө амьдрал шалгадаг. Олон мянгуулаа үзээс. Тийм амьдрал шалгана. Хоёр гэвэл бид ямар нийгэмд амьдрахыг хүсэж байгаа. Бидний зорж байгаа нийгэм юу? Хинэн ч хинийхээ эрхийг хөндөхгүй л байл та. Хинэн ч хинийгээ дээрэмдэхгүй байл та. Өмнөх хувь зүйн сайдмар шиг, өмнөх ерөнхий прокурор шиг тий? Бизнесмэнүүдээ дээрэмдэж тонохгүй бай. Бусдын банкнд хийсэн мөнгийг дээрэмдэж авдгүй ийм нийгмийг бүтээ. Хинэн ч хинийхээ эрхийг хөндөхгүй зөрчихгүй ийм л нийгэм бүтээе гэдэг зорилгоор бид өнөөдөр хуулийн энэ ажлыг л хийгээ явж байгаа шүү дээ. Тэгээд хийсэн үйлдэлийн хариуг чи болгоо та нар сэтгүүлч тэгээд шүү дээ. Бид нар хүн гүтгэе л да яадаг юм. Та нар эрүүгийн хуулинаас наатаха бүр халт хаячил гэдэг л ийм юм ярьж байна. Гүтгэх худал мэдээлэл хоёрыг та холж яриад байгаа. Би ч хамт хэлээ хортой илт худал мэдээлэл гэж бусдын сэтгэл санаа би юм ахвад эсвэл бизнесийн үйл ажиллагаанд хохирол учруулах зорилгоор түгээсэн бодит байдалд нийцээгүй мэдээлэл хэлнэ л гэж. Тий. Тий. Жишээ нь би 14 настай хүүхд таанад үчинцээ. Энэ хортой мэдээлэл юм уу? Энэ зүгээр одоо танихаар үзэл бодлоо илэрхийлэх юм уу? Тэр тэгж хардж тааж байгаа ч юм бэл бодож байгаа ч юм бэл. Аа? Бодож байгаагаар л ярьсан ба шүү. Бодож байгаа ярьж байгаа. Энэ бол хортой мэдээлэл биш үү? Үгүй, хоёр хүн орцныхаа гадаа балкон дээр зогсоод эсвэл хоёр байрны хоёр зэрэгцээ байрны балкон дээр зогсоод хоорондоо тэр чийг ашиглаж ярьж болно. Хоёлаа ингэж яриад үгүй. Чи наадах чи сошиалор ингэж одоо ингэж миний талаар гүтгэлэг тараасан тэр навчаа гэдэг хүн чинь яг л ийм мэдээлэл яс. 14 настай хүүхэд хүчндэгч мөн Нямбатар навч зайлаа чи гэж байгаа шүү. Би чи охин хүүхдүүд шүү. Аавыг нь тэгээд яриад байвал чи бивэл одоо ягаад чи энийг худлаа гэдгийг цагдаагийн байгууллагаар нотлуулъя. Тэгээ сонгуульд нэр дэвшиж байгаа хүн тэгж хандна юу сте энэ навчаа ч одоо өчтөр намайг цагдаал бариад өгсөн юм шиг би дандаа баримт авчирч ирсэн энэ шаардлалцсан энэ надтай өрсөлдөж нэр дэвссэн тунсалмаа гэж хүний сонгуулийн штабд нь ажилласан ааны материалын тэр хавьд ажилласан сонгуулийн үеэр хүмүүст мөнгө тарааж байгаа бичлэг нь бас олон нийтийн сүлжээгээр явж ирсэн. Сонгоцтын саналыг худалдаж авах зорилгоор гээд. Хоёрт нь энэ хүн яг саяны постыг оруулсан. Одоо энэ 6 сарын дараа ч юм уу 7 сарын дараа хэрэгэн шүүхээр явж байна. Намаа өчгөр өгцөн гээд акт зохион байгуулад юм явж л хэлэл л. Би гэхдээ энэ хүмүүнийг би танихгүй. Яг одоо тэр нөгөө хим минээсээ сонгуулийн сурталчилгааны тийм үүрэг даалгавар авсан юм бооз. Тэгээ одоо сонгууль шүү дээ. Ерөөсөө сонгууль дуусгаа болцсон юм байна. Сонгуулаас сонгуулийн хооронд ингээд тодорхой циклд
төрийн алб явах юм боломжийг олгодог гэсэн мэт үгүй юм байна. Одоо би юу гэж ойлгож байгааг бол энэ над руу чиглэж явж байгаа юмыг ерөнхийлөгчийн сонгуулийн урьдчилгаа эхэлчихжээ. Ерөнхийлөгчийн сонгуулиас өмнө засгийн газрыг айлуулах муухай харагдуулах сайд нарын ямар нэгэн үндстэн үндсгүй мэдээлэлээр гутаанд оромцлох гүтгэх нөгөө нэг балиар ажил хийдэг хүмүүс аль хэдийн ажил нь эхэлсэн явж байна гэж би харж байгаа. Дээр нь энэ шүүхийн хуулийг явуулахгүй байх ийм эсрэг компанид ажил руу одоо над руу чиглэсэн. Би бол нэг хүмүүс энэ миний эсрэг энэ юмыг зохион байгуулж байгаа хүмүүст хандаж хэлэхдээ би энэ өөрийнхөө бодож байгаа үзэл бодол энэ зарчмаас эзэж ухрахгүй. Шүүх хараа тус байх хэвээр. Шүүх ус төрчид шүүхчдийг томилтгүй байх хэвээр. Бүр нарийн ярих юм бол цаашид ер нь үндсэн хуульд өөрчлөлт орж ерөнхийлөгч гэдэг энэ институц парламентаа сонгогддог энэ сонгогддог засаглал руугаа явж иж энэ талцал хуваагдал аль болох багасна. За энэ тухай хаш ярина. Төрүүн та ер нь хараа та Монгол улсын хууль зүйн сайд шүү дээ. Монгол улсын хууль зүйн. Иргэн Нямбаатарын нэр төрийг хамгаалах албаны дарга биш. Та энэ хэдэн хүнд гомдчоод энэ хэдэн хүнийга шийдэхин тулд бүхэлдээ улсын өнөөдөр хүртэл 30 жил боож явж байгаа энэ эрхчлөөний үзлийн эсрэг юм хуулийн төсөл ажиллаж болж байгаа юм уу? Та жоохон ууранда хитрхий уурлаад гомдоод жоохон бодтойдээс жоохон салчаад байгаа юм шүү дээ. Гүртөө дуун тавьж үзсэн үү? Би харин чи яг зөв асуулт асуулаа. Би хууль зүйн сайд. Тийм. Би Монгол улсын хуулийн бодлогыг тодорхойлцох юм үүрэгтэй. Дээр нь энэ 3 сая 300 мянган хүн нийгэмд тэгш шударга амьдрах хуулийн боловсруулалт хийх үүрэгтэй. Тэр утгаараа энэ хэвлэл мэдээллийн эрхчлөөний хуулийг батлуулахын төлөө явна. Тэгээд наа заалт чинь. Энэ хэвлэл мэдээллийн эрхчлөөний хуулиар бид хэвлэн нийтлэгч, редакц бүх хүн дундаасаа одоо бүр том чөлөө сонгуул явуулаад нэг бүрийн эрхийн хугацаатай тодорхой зөвлөлийг бүрдүүлэх ёстой. Тэр зөвлөл нь өөрөө сошиал болон бусад зүйлээр иргэдийн тэр өргөтлөлт гомдлыг шийдвэрлэдэг байх ёстой. Хаанч одоо ингээд бүх сошиал хэрэглэгчдийг нэг зөвлөлд багтаагаад тэдгээр нь хоорондоо заавал чи агуулга ойлголт. Би хэвлэн нийтлэгч гэдгээ өөрөө зөвшөөрөөд энэ зөвлөлд орж болно шүү дээ. Тэгвэл энэ хүн хамгаалагдана. Тэг хамгаалагдахгүй шууд цагдаараа гүйл гэж байна шүү дээ. Хөө хамгаалагдахгүй л хүнийг чи хортой мэдээ тараагаад байгаа хүн тэг явж лээгүү. Үгүй ингэж айлгах танд ямар сонирхол байгаа юм. Наад чи одоо үдчихэж байгаа хүмүүс бүгд ойлгож байгаа шүү дээ. Хамгийн сүүлд Герман энэ сошиал харилцаагаа зохицуулсан хууль гаргасан. Та сонссон. Америкч янз янзээр үдчихэж байгаа. Тий. Бид нар тэр хуулийг боловсруулсан парламентын гишүүдтэй бас уулзсан. Тэс нөхдүүд яг л ийм юм хэлжлээ. Хэл мэдээллийн зөвлөлтөө. Оо тэднийх яаж зохицуулсан бэ гэвэл энэ сошиал компаниудыг Европын холбоонд Германд өөрсдийнхөө салбарыг нээ. Хортой мэдээллүүдийг дорно одоо иргэдийн гомдлыг барагдуулах үүрэг хүлээ. Үгүй бол 4 сая еврогоор тэр компаниг торгоно гэдэг юм зохицуултыг оруулсан. Тэгэд юу хамгаалж байгаа гэж бодож байна? Нэг хүний одоо нэр төр алдар хүн биш. Нийт нийгмийнхээ нийгмийнхээ аюулгүй байдал, айдас түгшүүр, үндэсний аюулгүй байдал тэрийг хамгаалж байгаа. Тэрийг яг зөв. Хохирол учраас сэргийлж байгаа. Тэгээ фейк ньюсийг яаж тэмцэх үгэд факт чекингийн аргуудыг одоо ингэж битүү нэвтрүүлээд хэрэгжүүлээд явж байна. Энд хууль гараад юм ярьсныхаа төлөө хоригдох, эсвэл юм ярьсныхаа төлөө шийтгүүлэх, зарчих хэрэгээ хязгаарлуулах ийм зохицуулт явахгүй байна. Европын холбооноос санал гаргасан үндэстэй ярьжтэй л одоо Европын холбооны Германы эрүүгийн хуулинд гүтгэх гэдэг чинь эрүүгийн гэмтрэг бүр хорь хэлтэй байгаа шүү дээ. Гүтгэх. Хоёлоо гүтгэх мэдээлэл, худал мэдээлэл хоёроод хойш нь ярина. Яг юу гүтгэх, яаж тогтоох юм, манад яад ингэ зөндөө ярина. Хоёлоо та ингэ. Гэвь чи сая ярианы дундаа араа өөрөөр яриад байгаа. Үзэл бодлоо илэрхийлснээр төлөө. Чи бол ихэвчлэн ярилцлаган дээр хүмүүсийг ингээд хөтөлж өөрийнхөө юунд оруулж яриад байгаа шүү дээ. Танаас яриад авах гэдэг шүү дээ. Тий. А би бол сая энэ дунд та буруу мэдээллийг хүмүүст өгч байна гэд би дундуурч зөксөөч байгаа байхгүй юу. Би их хурлын таван газар судалгааны албаар энэ дэлхийн улс орнуудын гүтрэх гэмтрэг эрүүгийн хуулинд ялтай байдг юм уу ялгүй байдг юм уу гэдэг судалгаа хийлгэсэн. Би нөгөө хэвлэл сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийнхэнтэй энэ хаврын энэ асуудлаар ярилцсан.
За та нар дэлхий дээр гүтгэх худал мэдээлэл тараахыг эрүүгийн хуулиндаа тусгаагүй ийм улс орны жишээ байна уу? Аваадраа хідүүлээс ярилцгийг нэг ч авчираагүй. Одоо жишээлбэл энэ ингэж байгаа. Захиалгаар. Захиалгаар худал мэдээлэл тараах гэдэг үзэл бодлоо илэрхийлж байгаа юу? Яг өөрөө юу гэж бодож байна? Тэл юмшил эвлэлт нэгэлдэх гэж янз янз юм байна. Гэхдээ би захиалгаар гэж байна шүү дээ. Яг захиалгын нотлох. Одоо би танд өөр чинь мөнгө өгөөд нөхөр тэр ус төрчийг ингээд өдрө болгон матарлаж гүтгэж дормжлоо гэд мөнгө өгчлөө энэ тогтоогчлоо. Энэ үзэл бодлоо илэрхийлэх мөн үү? Биш. Биш. Үзлүүдлийг дамжуулах болж таарч. Хүүхдийн эрхийг зөрчиж. Хүүхдийн эрхийг өөрх нь эрхийг зөрчиж. Тэ мэ? Одоо ийм хүүхдийг янз бүрийн байдлаар илэрхийлж. За, үзэл бодол хүний үзэл бодол арсны өнг, үндэс ухсаа, шашин шүтлэг, бэлгийн чиг баримжаагаар нь үзэн ядаж, худал мэдээлэл тарааж болох уу? Энэ юу? Зүй усны зүйл үү? Биш болохоор л хуулиндаа байгаа шүү дээ одоо. Гэхдээ харин энэ чинь бид нар л оруулж ирэх гэж ярьж байгаа шүү дээ. Энэ дээр л ярьж байгаа. Тэгээ надад дээр нь хартаа гамшиг цар тахлын үед үний хөөрөгдөл зориуд үүсэхээр бараа бүтээгдэхүүний зохиомл хомсдол бий болохоор ийм худал мэдээлэл тараах нь улс орны эдийн засгт ямар хөө өрөлтөө авах вэ? Би ундаанаас чууж болох юм уу? Аа тэгээ ч та. Тэрлж шинэ ундаа. За тэгээд дээр нь баярлаа. Дээр нь ингэж байгаа. Зохион байгуулалттай гэмт бүлэг Монгол улсын тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдал батлан хамгаалах хүчин чадалд хохирол учруулах үс ийм мэдээлэл тараахыг зүй өснөх гэж үзэх үү? Одоо сүүлийн үед нэг юм явагдаж Монгол улс урд хилээ 60 км татчих гинэ гэдэг. Би энэ болгоныг л болохгүй зүйлээ. Ийм төрлийн мэдээлэл явуулвал хэвлэлийн зөвлөн залруулга хийдэг бай. А залруулга хийж чадахгүй л танд эрүүгийн хариуцлага хүлээлгэж шүү л гэдэг ийм төсөл ярьж байна. Үндсэн хуулийн 47-2 ямар ч нөхцөлд хуулиас гадуур шүүх байгуулах, шүүх эрх мэдлийг өөр байгуулах эрхлэн хэрэгжүүлэхийг хориглоно гэж заасан. Хэл таны үүсгээд байгаа хэл мэдээллийн зөвлөл нэг эрхтэй болно. Тэр нь ямар үхээр энэ ингээд тэр гарсан мэдээлэл дээр дүн шинжилгээ хийгээд шүүн тунгаагаад тэгээд редакц шаардлага өргөл. Наатаа залруулагч. Тэ үгүй болвол эргүү хуулиар хариуцлага хүлээнэ гэж байна. Үндсэн хуулиа мэдчихэв үү? Энэ аливаа хэрэг маргааны хөрслөн хийх шийдвэрлэх үе шат гэж байдаг. Ушаа гэж ярьдаг. Татврын маргаан таслах комисс гэж байна. Өрчлөө шийддэг. Нийгмийн даатгалын маргаан таслах комисс гэж байдаг. Захиргааны хэрэг хэн шийдвэрлэх тухай хуулинд өрчлөн хийх шийдвэрлэх үе шат гэж байдаг. Энэ нь хийгдэг үед тохиолдолд шүүх хүлээж авдаггүй. Ийм процесс байдаг. Тэгэхээр би энэ над ерөөс үндсэн хуулинд харшилсан зөрчилдсөн ийм зүйл нэгт санаачлаг өгдөгтэй итгэлтэй байна. Зохицуулж болдог болдоггүй салбарууд гэж байдаг ба та энэ талаар юм судалж ирсэн хүний харилцааны мэдээлэл дамжуулах олж авах ихтгэл мөшөлтэй байх. Бусад одоо юу гэдэг чи худалдаа ажил дээр энэ танхимч гэдэг юм уу? Тэ? Янз янзын холбоо, бусад мэрэгжлийн холбоо зохицуулж болоод гэж хуульчтай холбоо, мөнгөчтэй холбоо гэж тэ. Яг зохицуулж болдоггүй учраас өнөөдөр одоо хүртэл ингэ Европт ягаад гэвэл хевлийн зөвлөл. Хевлийн зөвлөл нь ингээд төрөн 49-аар санхүүжилт болгоод юм аа. Хевлийн зөвлөлийн амжилт. Харин бид нар яг тэр зарчмаар л байгуулах гэдэг юм шигтэй. 49-аар өгдөг. Төрөөс ямар ч оролцоо байхгүй. Тэгээд сошиал медианы тэр дотор багтахгүй. Хевлэл мэдээлэлтэй тэг сошиалыг холж утгадаг орон танаас өөр юм одоогор гарч ирээгүй байна. Оросын холбооны улсад 3000-аас дээш хэрэглэгчтэй сошиал хэрэглэгчийг хевлэл мэдээллийн байгууллага гэдэгт тооцно гэдэг. Орос улс яг та нарын ийм хамгийн дээд тийм үлгэрлэн дүүрэх улс байгаад хэти юу юм. Ерөөсөө би үлгэрлэн дүүрэх дээд мэд гэж шүү дээ. Би таныг ерөөсөө сая хоёлын асуултаа эргээд харъя л да. Чам шиг хуулинд оруулаагүй Оросд тийм хууль байхгүй шүү дээ. Сошиалын хэрэглэгчийн хэвлэлийн байгуулах гэж үздэг нэг ч орон байхгүй гэж хэлсэн. Хэвлэл мэдээллийн хэрэгсэл гэж хуулиндаа оруулсан юм уу? Оруулсан. 3000-аас дээш одоо дагагчтай ийм хэрэглэгч тэгээ зөвлөл үүсгээд над хуулиж ярьдэ шүү дээ зөвлөл үүсгээд хариуцлага дотод өгүүлсэн юм. Хариуцлагын асуудал нь зөвлөлийн асуудал нь өөр явж байгаа. Тий.
А бид нар энэ дээр яагаад бид нар энэ хуулийн төслийг бид зохиож олон түмнэр хэлцүүлж санал авч иж тэгээд ард түмнээ сонгогдсон их хурлын батлагал ийм үүрэгтэй шүү дээ. Тэг би энэ эрхээ яагаад хэлж болохгүй? Та нар болдог би яагаад болдог? Болж шүү дээ. Одоо би таны ажлынхаа ажлаа би хийе л да. Тийм би таны тэр нэвтрүүлэгтээ өрөөд хилүүлж шүү дээ. Яриулж чинь өөрөөс чинь асууж байна. Ян занзаар л асууж үзэж байна. Би нөгөө нэг хүнтэй нөгөө сая өөрөө чи хэлсэн үгийн алдаан дээр л яасан. Тэ сая өөрөө тгсэн шүү дээ. Чам шиг. Орс байгаа юм чиг. Орс байгаа. Өшөө судалгаа хийж чинь. Тэ. Тэгээ судалгаа ерөөс Оросоос өөр ямар ч жишээ олдоогүй л байгаа юм байна л да. Тэгээ ямар ч байсан Монгол улсын хууль зүйн сайд бол бүх сошиал хэрэглэгчтэй ингээ гэж байгаа юм байна гэдэг нь бодлоо ойлголоо. Хүсвэл эсвэл та хэвлэн нийтлэгч гэж өөрийгөө бүртгүүлчихээ. Хүсгүй бол хамгаалтгүй болно л гэсэн үг шүү дээ. Тэгээ хүсгүй л хамгаалтгүй. Гэхдээ яагаад ингэж хүмүүсийг айлах гэдэг юм бэ? Гэхдээ тэгээд энэ юм уу? Захиалгаар хүүхдийн эрхийг зөрчөөд улс орны тусгаар тогтнолыг сүйтгээд явж байгаа энэ үзэл бодлоо илэрхийлж байна. Наачи одоо хуультай шүү дээ. Заавал яг цагдаагийн өмнө авчих гэдэг. Одоо энэ байгаль мөрдөж байгаа хуулиуд чинь байна шүү дээ. Иргэний хуулиас ахвалаа. Гэхдээ одоо угаас л иргэний хуульд байгаа шүү дээ энэ чинь. Тийм. Гэхдээ байгаа юм ийм л би ярьж. Гэхдээ тэгэд оруулаад ирсэн 15 онд авсан байсныг нь оруулаад ирсэн шүү дээ. Одоо энэ зарим санкцийн нэмэгдүүлэл гэдэг л санал оруулж байна. Энэ зөвлөлтөө бай зөвлөлтөө хэвэл мэдээ 17 онд таад оруулаад ирсэн биз дээ. Тэгсэн биз дээ аваа ийцэн байсан шүү дээ гүтх энэ мэдээд эрүүг ойл байхгүйс нэг нь 15 онд авсан байсан нэг нь буцаад оруулаад ирсэн. Яагаад харин ингээд өнөөдөр хүртэл яваад ирсэн хүмүүс гинт хүмүүстэй илхээ байна. Одоо муул бол хойд хара овоохоо гэдэг болоороо. За 17 онд би ерөөсөө ийм гүтхийг ирүүжүүлсэн цаг та баруун тэнгшин байсан шүү дээ. 17 онд батлагдаагүй. Наа чи сүүлд 19 онд орж ирсэн. Өөрчлөлтийг нь оруулаад тэгээд батлсан 19 та зүгээр энэ хугацаанд парламентын гишүүн байсан биз дээ л гэж байна. Тэгээ би та хэл гэж байгаа. Одоо тэгэхээр их хурл дээр батлагдж байгаа хууль болгоны юу би 76-гийн нэг штэ би санаачлаагүй ажлын хэсэгт нь ороо. Тэг яагаад би дандаа санаачилсан гэгээгүй та хэд гэж байна? Та хэдэхгүй өөр юу гэх юм? Оруулж ирсэн. Буцаага татлаад оруулж ирсэн та хэд гэж байна? Юу яагаад шүү? Би өөнийх үгийг зөө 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 таны зөв шүү. Үгийн өндөр би дутагдлаа үлэн зөвшөөрөө. Тэгвэл би нөө парламентыг төлөөлөөд төлөөлөгчүүлдэ зөв парламентын нэг гишүү ирсэн байгаа учраас би парламент гэдэг утгаар нь яриад байгаа маа. 15 онд эрүүгийн хууль байхгүйсэн буцаад ороод ирсэн. Тэр үед парламентын гишүүн та байсан. Тэгээд яагаад ер нь ингээд зүгээр явж байгаа юм ийг заавал энэ эрүүгийн хуулинд орвол цагдаагийн үүдэнд авчирч иргэдэг айлах гад гэдэг дугаа байлах гад гэдэг энэ хүсэл сонирхол юунаас байгаад ийм бэ гэж. Хойлоо нэг юм дээр асар том юу зөрүү байна. За. Тэр нь үзэл бодлоо илэрхийлэх. Аа энэ худал мэдээл тарах гэдэгт хоёр маш их том зөрүү байна. Жишээлгээд одоо ингэж байгаа шүү дээ, тэ. Шүнжин хууль бусаар хятуудыг өдөр шүнгөө оруулж ирж байна гэд нөхдүүдийн мэдээл тарааж байна. Ийм онцгой дэглэмийн үед улсын онцгой комиссын зөвшөөрөлгүй визгүй ямар ч гаднаас ажилтнад оруулж ирэхгүй шүү дээ. Энэ үзэл бодлоо илэрхийлэх үү? Гэтэл дархны зам болохгүй нэ гэд засгач хичээд өгдөг. Дархны зам барих ямар ч хүн хүч болсон үчингүү байгаад өгдөг. Тэг яах вэ? Тэрг ойлгол та. Иргэдтэйгээ өөртөө нээлттэй харилцалт мэдээл далд байгаа учраас тааж бодоод нь штт. Энийг яагаад дандаа ингэ манай төр ингээд шууд заавал гадагшаа асуудлыг болж хараа. Одоо сая хар. Хинтийн нуруунд зөвхөн ковидын үед зөвхөн цагдаагийн байгууллагууд бүртгэгдсэн 9700 хүн самранд яваад гэсэн. Тэ энэ Улаанбаатар хот том бүтээн байгуулалт дээр ажиллах хүч олдгоо болсон. Нэг хүний өдрийн 150 сая төгрөгөөр цалинжуулаад самар туужин. Нөгөө барилга дээр ч ажиллах хүн олдохгүй. Нөгөө замын компанид ажиллах хүн олдохгүй. Гэтэл эсрэгээр нөгөө төлтийг үүж чад энэ бүтээн байгуулалтаа хийгээч өрнүүлээч. Тэрийг л үсэж тэр хүмүүсийн самранд явж гэнэ үү иргэдэд ямар тэр ажиллах хүч байх. Бүтээн байгуулалт. Тэр бид яах вэ? Төрийн асуудал танаас тэргээ зохицуулах хэрэгтэй шүү дээ. Зохицуулахаар өдөр шүнгүү одоо Монгол улсын тусгаар тогтнол бүрэгт байдлыг одоо дуусгах гэж байгаа юм гаднаас л хүн хулгайгаар оруулаад байгаа мэтэл ийм мэдээллийг хортой мэдээлэл төгөө. Өөртөө мэдээлэлс танаар зүгтаагаад ордон дугаас сэтгүүлчдийн хүртэл парламент нь хөдлөхгүй болгоод оролдож янз янзаар үздэг шээ. Мэдээлэлс хол байхаар чи иргэд хардсан шүү дээ. Юу болоод байгааг мэдэхгүй юм шүү дээ. Одоо бүр мэдээллийг бүр хайх хэрэгт нь халдаж энэ хуйлаар эхлүүлээд халдаж эхэлж байгаа. Одоо ийм хуйлдаа болчих юм бол яг үнэ хэлэхэд мэдээллийн араас явж тэрийг хоорондоо солилцдог чадахгүй бол. Айн.
цагдаагийн үүдэнд очиад зүгээр яалаа гэж тээ. Шийтгэл авахгүй ч гэсэн цагдаагийн үүдэнд очиад 3 цаг суух ямар хүндийг та мэдэх үү? Цагдаад байц гэж үзсэн юм. Би юу? Тий. Би юу нүү зэг бай. Тий. Цагдаа чинь дуудчаад 3 цаг, 4 цаг өдөржин 10 цаг суулгаад маргааш нь дахиж суулгаад хэр хэргийг нэг хэргийг зүв бурууг нь шийдэх гэж хүнийг яаж залхаан зэрлүүлдэг үү гэдэг та хууль зүйн сайдын үүд мэдэхгүй. Хэр хэнэ шийдвэрлэх ажиллагаанд хүнийг цагдаагийн байгууллага яг одоогор шүү дээ. Албадан дуудаж ирүүлэх энэ ирэх байхгүй. Тэгээ дуудаж байгаа л да. Та нар бол Тэгээ очихгүй байж болно шүү дээ. Хууль нь. Тэгээ албадаа авчирч шүү дээ. Ирэхгүй бол Албадаа авчирх нь зөвхөн прокурорт байгаа. Саад учруулсан. Прокурорт байгаа. Тэгээд прокурорт хүсэлтээ явуулах прокурор нь авайлэр шүү дээ. Та нар бит ингэ тойрч яваад. Бид нар чинь байг цагдаа дээр очиж шүү дээ одоо. Ман хитнес төлчт бол бүгд цагдаа дээр очиж зөвшөлөө үлээсэн. Чи яг хизээ цагдаагийн боловд очив. Сүлд DM-ийн гэдэг пэйж хөдөлдөг төрийн бас байгууллага байна. За. Тэд нэрийг би үндэсний аюулгүй байдал нөлөөлдөг, нөлөөлөх үз хуурамч мэдээлэл түгээдэг энэ сайт гэж. Тийм болохоор хүмүүсээ бити итгээрэй. Хүмүүсээ хэрсүү байгаарай. Ийм сайтад бити итгэ, энэ пэйжд бити итгээрэй гэж би хэлсэн. Тэд нэр төр талдлаа гэд намаа цагдаа төгсөн. Тэгээ дуудаад очиод мэдүүлэг байцаалтаа. Тэгээ юу болов? Өнөөгийн турш өгч байгаа байхгүй. Тэгээд бидний хэнийг гүтгээгүй. Ягаад тэгэхэр хуулийн заалтаа харж байгаад хийж байгаа. Харин тий. Тэгэхээр ерөөсөн хүн гүтгээгүй байхад бид энэ хэвлийн зөвлөмөөс айх байхгүй. Одоо ийм цагдаа дээр очиж байгаа юм чинь хэрэв бид нар үнэлт бодлоо зөвлөлтөө л болох тухай ярьж шүү дээ. Тэгээд хэвлийн зөвлөл гэдэг нэг зөвлөлөөр давхар шүүлгэх. Заавал одоо ингээд зүгээр чөлөөтэй байгаа юм ингээд хашаа хатгах гэж байгаа. Би хайлыг зарим сэтгүүлчдийг хардаад байгаа байхгүй. Энэ нөгөө нэг хэвлийн зөвлөлийг өөрөө хувьчилж авах гээд энэ шин зүйлийг бүх өргөн хүрээтэй байгуулахаас айгаад байна гэж бодоод байгаа шүү дээ. Та их хартаа болохоор гэж бодож байгаа. Ер нь бол энэ сошиал медиа тэр чигээрээ хэвлэл мэдээ биш л энэ манд хоёр эдгээр одоо яг өөртөө энэ хэвлэлийн эзэд хитгэн хүмүүс юм хүмүүсээ над руу төрхирч байгаа л гэж харж байгаа шүү дээ. Гүүг та имийг ингээд над руу гэдэг байдлаар гаднаас нь хараад байна. Та ингээд өөртөө үг хэлэх эрх хэрэгчлөнд нь ингээд хатсан хөдөлсөн. Чи зөвхөн өөрөө гомдоод байгаа юм уу? Тэгээ чи ийм хөлгүй би нийт хүмүүсийн эрх ашиг сонирхлын төлөө хууль санаачлах өнцөө үүрэгтэй юм шүү дээ. Ань тэгээ нийтэд зориулсан хууль чинь бэлэн байгаа шүү дээ. Тэгээд би чамаас асуухаар аль улсад тийм зөвхөн иргэний хуулиараа зохицуулдаг гэхээр таад юу ч хэлэхгүй байгаа шүү дээ. Гүтгэх худал мэдээлэл гэн тэр гэж чинь хоёлоо тустай хоошоо яри гэдэг байгаа шүү дээ. Одоо бол энэ худал энэ хоёр чинь нэг л зохицуулт шүү дээ. Алдар хүндэт. Энэ нэг л зохицуулт юм. Одоо нэг зохицуултаар яваад байгаа л та. Тий. Одоо эргүүл нь хоёр ийм зүйл анги байгаа. Сонгуулийн үед худал мэдээлэл тарах, сонгуулийн бус үед худал мэдээлэл тарах гэж байгаа. А энэ бол цаашдаа хэвлэл мэдээллийн эрхчлөөний хууль батлагдвал энэ хоёр зүйл ангийг нэг болгох ёстой. Ингэжэж хуулийн хийдэл арилна. Одоо энэ хэрвээ таны хэвлэл мэдээллийн зөвлөл байгуулагдаад. Хүмүүс өөрийн саналаарч байна ямар нэгэн байдлаар зөвлөлд орж хамгаалтанд ороод тий. Тэгээд эхлэхэд зөвхөн тэр хүрээндээ ингэж ярддаг бичдэг юм чи цензур тогтчихж байгаа байхгүй тодорхой юм чинь босго тогтчихж байгаа. Ингээд цензур тогтоод ирэх юм бол энэ мэдээлэл олж авах гэдэг үндсэн хуулиар олгогдсон, эрүүгийн хуулиар хамгаалагдсан энэ зүйл чинь бол бас байхгүй болчих. Эрүүгийн хуулийн дээр 14 дэх зүйл дээр байж байгаа шүү дээ. Саад учруул бол яах тухай тий. Тэ. Одоо таны энэ үйлдэлийг би эрүүгийн хуулийн 14-2 дугаар зүйл мэдээлэл сайх хүлээ авах цаад учруулах зүйл ингэ хамаарна гэж сэтгүүлч өнөө таачих. Нэг төр түүний байгууллагаас хуулиар тусгаалан хамгаалбал зохих нууцад хамаарахгүй асуудлаар мэдээлэл хайх хүлээн авах иргэний эрхийг хэрэгжүүлэхэд хүч хэрэглэж. Хүч хэрэглэхээр занал хийлж саад учруулсан бол гэж. Хүч хэрэглэхээр занал хийлж байгаа нь энэ эрүүгийн хуулинд оруулж байгаа нэмэлтээр оруулсан заалтууд энэ заалт хоёлаа энэ яг энэ хэсэг дээр энэ сэдвүүдээр хоёлаа ерөөсөй ойлголцохгүй юм байна. Ягаад гэвэл та таа хөвтөр ойлголцох алдаатай биш. Тий, та өөрөө нөгөө хэвлэлийн мэрэгжил нэгтнүүд зарим нэг нөхдүүдэд бас те одоо их ай тал засаж байх үднээс ийм зориуд яг тэр талаас мушгиж яриад бай. Гүүг нээлттэй байгаа хүмүүст ингээ мэдээлэл өгөх тий та зөвөр энэ дээр хариулчаач энэ над цаад болж байгаа хэрэг биш юм уу? Биш. Энэ хуулийг гаргаж ирэхээр хүмүүс айна. Энэ чинь биш юм уу? Захиалгаар хүүхдийн эрхийг зөрчөөд хүний үзэл бодлоор нь ялгуурлаад улс орны энэ эдийн засаг тусгаар тогтнолыг сүйд хийхсэн мэдээллийг сэтгүүлч хэн боловчиг мэдээлэх ийм үүрэгтэй тэрийг нь бусд хүн
мэдээлэл олж авах эрхийнхээ дагуу сонсчих хэвэл гэсэн ийм санаа хэлэх гэдэг чинь тэгэхээр тэр хоёлоо энэ нөгөө юу долгион яг ойлгоцохгүй шүү дээ. Одоо тэгэнгүүт би таны зүг оруулаач. За. Навчаа. За. Навчаагийн постн дээр та жишээлбэл гомдол гаргасан шүү дээ. Тэрэн дээр жишээлбэл ямар хөөгтэй ирэх зөрчигдөд наа залтууд чинь яг аль залтан дээр чинь хэрэгжээд энэ шийтгэлийг оногдуулах гэдэг. Би оногдуулахгүй. Шүүх оногдуул. Та гомдол гаргасан. Хүний нэр төр алдар хүндийг гутаанд оромжлж шít. Би хүчин төгч биш. Би одоо сонгуулаар чи өрсөлч гэж үтэй. Тэгв чиний эсрэг өрсөлтөгч энэ л одоо самбуу бол тийм ээ. Ийм маньяк юм аа. Ингээ хүүхэд хүчинддэг. Тэрнээ зориулж өөртөө хууль батлуулсан. Гэт ингээд тараавал чи сонгуульд нэр дэвшчих та цагдаа өхөхгүй. Гомдол гаргана. За тий. Гомдол гаргаад би яг тэр үед л гаргасан шít. Иргэний хуулиараа л. Энийг би тэр үед гаргасан шít. Тий. Тэгээ өөрөө тайлбар хийлнэ. Өөрөө тайлбар хийл. Гэхдээ нэг зүйл байгаа. Одоо зүгээр бидний авч хэрэгжүүлж байгаа нь бол таны одоо энд гарч ирж байгаа ингээд өнгөц харахад юу гэж харагдж байгаа нэхэр мэдээлэл дамжуулж байгаа арга хэлбэрт нь илүү анхаарал өгöd. Одоо хоорондоо мэдээлэл дамжуулж, худал мэдээлэл дамжуулж, тарааж, түгээж нэх мэд. Яаж шийдэл хохирол дээр хохирсан бол гэж байгаа хуулийн дээрээ. Та навчаа дээр яаж хохирсан? Навчаагийн постноос бол танд ямар хохирол учруулчихад байгаа? Юу хохирсан бол гэж? Та хохирлгүй зүгээр навчаа гэж ярьсан болохоор гомдол гаргаад байгаа юм уу? Хохирчоод гомдол. Манад нь шүү дээ, тий. Нэг ийм юу дутуу ажиллаад байгаа. Энэ юу вэхэр? Ер нь 2 оны хуулиас хойш хэрэгжих гээд хэрэгжиж чадахгүй байна. Энэ юу вэхэр? Нөгөө сэтгэл санааны хохирлыг үнэлэх үнэлэмж манад нар тогтоогдог. Тийм учраас энэ бол өөрөө хэлбэрийн бүрэлдэхүүнтэй ийм материалыг хохирж шаардахгүйгээр эрүүгийн хуулинд тусчаад явж байгаа. Тэгэхээр би тэр хуулийн хүрээнд л үргэлж гомдлоо өгсөн. За тэгээд хохирлын үнэлгээ тодорхойгүй байхад яагаад энэ хүн хохирог үү? Би хохирлынхоо ял авах юм. Оо ялаа гэж миний нэр төр халтчаад байна шүү дээ. Хохирлын үнэлгээг боломжгүй хуулийн хүлэн зөвшөөрчлөө шүү. Тэр үнэлгээний механизм тогтоогүй учраас иргэний журмаар та хэдийн яриад байгаа тэр механизм явахгүй байгаа. Тийм тэгэхээр харин хохирсан чинь тогтоож чадахгүй шүү дээ. Оо нэр төрд халтчаад байна шүү дээ. Гэхдээ та яаж хохирчоод байгаа хуулийн хүрээнд? Гэхдээ намайг одоо энэ хідэн хүнэнч хүн хохирог хүчирхийлэгч гэж боддتي би мэдэхгүй шүү дээ. Одоо ингээд сошиал дээр юм бичгээр л мөн хүчирхийлэгчээр 14 настай хуйлаа өөрчлөв. Би тийм хууль одоо зүудэндэл зохиогоогүй. Би нэг ч тийм хууль санаачлаагүй, батлалцаагүй багхгүй. Тэр одоо тийм юм яриад л одоо манай энэ нөгөө нэг арснамхны сая 6 сарын сонгуулийн хар пиар нь ерөөсөө бараг тэр дээр чи 30% явсан шүү дээ. Ардын намынхан хүүхэд хүчинтэй хууль батлуулсан энийгээ засаагүйгээд ихтлгүүрийн үүднээ баахан октоодыг аваачиж улаан будаг гуй хасаар нь будаж акц хийгээд одоо зохион байгуулсан нөхөр энэ мэн шүү дээ. Одоо хохирлын үнэлгээ тодорхойлох боломжгүй учраас энэ навчаа болон энэ таны гомдол гаргасан хүмүүст шүүх хариуцлага тооцох эрх зүйн орчин бүрдсэн үү? Гээ чи. Эрүүгүй энэ хуулийн дээр чинь тийм хохир шаарддаггүй хэрэг гэдэг чинь. Хохирлын үнэлгээг тогтоолгыг бол би дараа нь мөнгө иргэний журмаараа нэхэмжл гаргана шүү дээ. Тий. Тэг чи яриад байгаа юм чи бас болохгүй гоо. Бид нар үнэлгээний механизмаа бүрдүүлэх учраас иргэний журмаар нэхэмжлэх боломжгүй шүү дээ. Үнэлгээний тэгэхээр таны ажиллах юм чин хүмүүсийг шууд цагдаагийн үүдэнд авчихгүй шүү. Үнэлгээний хохирлыг нь хохирлынх нь үнэлгээг зохицуулсан тэр системийг угсарж байгаа нь хууль зүйн сайдын үндсэн ажил юм шүү дээ. Хүмүүсийнхээ хамгийн рискош наад чинь. Хийж байгаа. Иргэчл бид нар экологийн хохирлыг үнэлээ. Сэтгэл санааны хохирлыг үнэлээ. Эхний аргачлалуудыг боловсруулъя. Жижиг нэгжүүд байгуулъя гэд ажилт орцсон явж байгаа. Тэ. Ер нь бол хэвлэл мэдээллийн байгууллагууд мэдээж хэрэг хүн болгон мэрэгжлийн редакцууд бас зүйтэй байх. Мэдээллийг нэгтлэн шалгах гэдэг өөрөө та нар ийм гоё юм ярьдаг байхгүй юу? Бүгд яг үнэндээ бүгд уус төрчдгийг бүх телевизүүдийн ард нэг уус төрчд байгаа шүү дээ. Тэгэд өдөр болгон жишээлбэл та одоо танай телевиз бусад бүх телевизүүд ямар нэгэн уст төрчтэй байна. Тэг гүтгэлэг манай телевизээр явсан болов уу? Та мэдчихэв үү? Гэхдээ би яг надтай холбоотой би гүтгэлэг юмыг одоо сайн санаа. Та Монгол улсын хууль зүйн сайд шүү. Тэгээ сайн Монгол улсын телевизүүдийг ярьж байна. Гэхдээ би одоо зөвхөн таны холбоо тантай холбоотой биш хоёулаа би хэлж штэ. Нийт нийгмийн тухай ярьж байгаа. Бүх телевизүүдийн хард уст төрчт байдаг уу? Бага янз янзын нөлөөллөөр байгаа. Одоо NTV-д бол уст төрч байхгүй байна. За тэгж хэлж болно. Тий. Тий. NTV талаа. Тий. Байхтаач гүтгэлэг тарааж исэн жишээ
энэ хэвлэл мэдээллийн зөвлөлөөс бид нэр ядаж нэг удаа бичиг авч байгаа. Гүтгэлэг байн буруу мэдээлэл байн залруул гэж. Өөрөөр хэлбэл хариуцлагатай редакцууд энийг мэддэг. Та хариуцлагатай редакц хувь хүний пэйж хоёрыг холж яриад байна. Зарим өнөрөө өөрийнхөө профайлаар мэдээлэл тавих, зарим цагийн менежер мэдээлэл явуух хоёрыг та холиод байна шүү дээ. Ойлгож байна. Ялгаахгүй нийтэд мэдээллийг түгээж байгаа. Одоо битэри нэвтрүүлэг шүү дээ, тэ. Одоо тасалж аваад одоо чи олон нийтийн сүлжээнд оруулдаг гэсэн үг. Таслахгүй би бүтнээр нь оруулаа. За бүтнээр нь оруулаа. Түгэлт бүгд сошиалор явж байгаа гэсэн үг. Бүх контентууд бүгд сошиалор давхар явж байгаа гэсэн үг. Тэгээд энэ сошиал гэдэг чинь өөрөө үндсэндээ бусдад мэдээлэл түгээдэг нэг томоос том хэрэглүүр болчиход шүү дээ. Хүний өөрийнх нь тэнд хүн болгоо орж ийн. Хүмүүс подкаст хийж ийн. Тусдаа контентууд үйлдвэрлэж ийн. Энэ телевиз сайт бас юугаар ялгаатай болсон юм. Одоо нэг залуучууд өөрөө өөрсдийн тусдаа контентын юутай болчлоо шүү дээ. Бүр жанруудтай болчлоо. Энэ юугаар ялгаатай? За энэ сошиал дээр харж байгаа. За энэ редакцтай контент байна. Энэ редакц хүн байна. Энэ нь юу гэдээ ингэж ялгах боломжгүй. Үйлдвэрлэгч, дамжуулагч хоёрыг ерөөсө бүх хэмиг нэг дор ингэж хамж аваал нандарч хэлэгдэх. Үйлдвэрлэгч гэдэг чинь одоо мэдээллийг анх боловсруулаад бий болгож байгаа. Та нэг хариуцлагатай редакц зэрэг жоох ялгаатайгаач. Хариуцлагатай редакц ба нэг ингэдэг нэг редакц биш хэдэн гээд нэг имэйл болгон сайт биш шүү дээ. Цэг имэйл болгон сайт биш. Энэ өөрөө мэдээлэлд хэрсэн ханддаг чинь ингээд нийгмийнхаа хөгжлийг дагаа, оюун санааны хөгжлийг дагаад явж байгаа зүйлээ. Одоо та ингээд 2000-ад он 1990 тэр анх тэр чөлөө твэвлэл үүссэн цагаас хойш хэвлэл мэдээлэл ямар байсныг та ер нь мэджил байгаа л гэдэг надаас ахмад хүн. Бүр энэс дор байсан зүйлүүд зөндөө байгаа штэ. Шар сониуудын бүр арай дэндүү байсан. 90 үе гэж нэг 90 үе гэж 90 үе байсан. Бүр ингээд хов жив те. Бүр хуучин хаалттай нийгэм төрөл матаач гэл ингээл те. Заавал хин нэг нэгэ шүүмжилдэг, ян занзаар үг хэлээр хилдэг юм энэ WhatsApp байсаар аль ч нэгэнд байсаар л ирсэн байхгүй та. Энэ одоо энэ За. Хойлоо л энэ дээр ингээд нийлэхгүй хойлоо өөр сэдвүү яриул яридхүү. Би бол ингээд За тэгвэл та ямар ч гэсэн энэ хуйлаа бол ямар ч гэсэн саналаа авсан аваагүй хил мэдээллийн хэвлэлийн хэрэгслийн хуйлыг Одоо хилцүүлгүүд явна шүү дээ. Хилцүүлгүүд явна. Гэтэ энэ заалтан дээр та бол хууль зүйн сайд нь бол хатуу байр суурьтай байх юм байна. Зү. Та тэр үйлсэн шүү дээ. Хилцүүлгүүд явуулна. Аль заалт хэлж байна? Энэ хил мэдээллийн хэрэгслийн тухай хуйлаа зөвлөлөө. А зөвлөл төр хатуу байр суурьтай. Зөвлөлийг төрөөс яг зохицуулна гэдэг дээр яг яаж орох юм? Төрийн оролцоо нь юу байх юм? Төр энэ зөвлөлийн ажлын албыг санхүүжүүлэх шаардлагатай. Зөвлөлийг одоо харин хэвлэл мэдээллийн байгууллагууд хэрэглэгч ингээд өргөцсөн тохиолдолд энэ татаас төвлөрүүлэхэд аюул төгтөл болох болов уу? Тэрний оронд нэг тодорхой ажлын албыг санхүүжүүлдэг програм ангамж бусад асуудлыг шийдж өгдөг ийм байдалтай байвал яасан бэ гэд бид нар бас Европын хэд хэдэн орны зөвлөлийн ажиллах зарчим энэ төрлийг ингээд орчуулгын хийлгээ сууж байна. Аа тэгээд тэр маань ийм нэртэй хэрэгдэгч миний нэр төр алдар хүндэд гомцсон гэхэд нөгөө юу чи ингээд чагсаалт байх хэрэгтэй байхгүй юу? Энэ зөвлөлийн одоо хэвлэлний ихтлэгч гэдэг энэ состовт байна уу гэдэг л гарч ирж байна. Байхгүй бол заавал зөвлөл рүү хандахгүй. Одоо ингээд нэр хаяггүй троллууд янз бүрийн мэдээлүүд хийгээд шүү дээ. Тэр талаар бол зөвлөлд хандах шаардлагагүй. Тэр троллуудын талаар цагдаагийн байгууллагатай гомдлоо гаргах хэрэгтэй. Энэ бол дүрмэн аюу энгийн багцтай л гэж ойлгож байна. Тэгээ нэг тийм нэг нийгэмд хүлэн зөвшөөрөгдсөн хүмүүс байдаг та одоо. Одоо наадах чинь ашиглаад трол хийж шууд ялахгүй шүү дээ. Хин ялах юм? Хин ч өөрөө ялахгүй шүү дээ. Мэдхгүй тэр хүнийг ч мэдхгүй. Трол байна гэж бүгдийн дуудаал ерөө санаад бүх хүнийг цагдаагийн өмнө авчих гэж байгаа юм гэж ойлголоо. Яалаа энэ дээр битцсэн байх тест юм ашиглаад шүү дээ. Энэ зөвлөлийн гишүүн бол тэгэл энд дээр яаж таш. Тэгээ заавал гишүүн бол гэж нэг зөвлөлд нэг хайрцаг дотор орол гэж байгаа юм байна гэдэг одоо ингээд хангалттай хоёлоо яриад ойлголцчихлоо. Хүмүүс чинь нэлээ ойлгосон байна. Энэ хоёрдугаар асуудал нөгөө нэг энэ хоёлоо тэр 14 насны настай хүүхдтэй билгийн хайрцанд орох тухай нэг яриа. Өнгөрсөн 8 сарын өмнө хоёлоо ярилцчихэлсэн л та энэ зүйл. Гэхдээ дахиад мэдээлэл өгөх шаардлага бол байна. Энэ сая ярмагт нэг жишээ гарлаа шүү дээ. 18 настай хүүхэд 16 настай хүүхэдтэй билгийн хайрцанд ороод тэгэд 18 настай залуу ял аваа явлаа шүү дээ. Тий. Тий, ял аваа явлаа. Энэ хуулиас чинь болоод. Харин тий. Харин тий. Энэ юу л та? Ерөөсөөр бүр манад 1926 оны
анхны одоо ийм бичмэл эрүүгийн хууль шүүх цаазын бичгэд хүчндэх хувцал үлдэх гэдэг хоёр гэмтрийг ялгасан. Хүчндэх үл тэр нас хүс харгалзахгүй тухайн хүний биллигийн дурууслыг нь эсрэг хүсэл зоригийнх нь эсрэг хийж байгаа энэ үлдлийг л ойлгож байгаа. Манад бол энэ ял бол хангалттай. Одоо 20 жил хүртэл хоргалтай шүү дээ. Хүчин бол тээ. Тий. А зүгээр энэ 16 наснаас түрээгүй 15 6-атай гэсэн үг шүү дээ. 14-өөс дээш насны хүнтэй билгийн харьцаанд орсон бол тохиролцоод орсон бол харьцангуй хөнгөн ялга нэгдүүлдэг ийм эрүүгийн эрх зууламжлал одоо тогтоод 90 хэдэн жил болж байна. Бид нар бүр шүрдэж үзсэн. 30 оных 34 оны эрүүгийн хууль 40 оных 60 оных 86 оных 2002 оны хуулиуд. Одоо энэ жишээ нь хамгийн сүүлд батлагдсан. 15 оны хууль. Одоо энэ камер дээр харагдах. Энэ 15 оны хууль дээр яг энэ уламжлалаа бариад ийм хөнгөн ялга нэгтүүлдэг. Нэг бол торгодог, нэг бол 3 жил хүртэл хугацаагаар 1.6 жил хүртэл хугацаагаар хор хаалга нэгтүүлдэг ийм уламжлал тогтсон. Наа жишээч нь бол яг одоо иргэд хүмүүс юм ойлгох хүмүүс бол ойлголж шээ. 12 дугаар ангийн хүү 10 дугаар ангийнхаа охинтой үерхчихгод билгийн харьцаанд орсон тохиолдолд одоо үерхчихгод орсон тохиолдолд тэрийг 5 жилээр ялж болохгүй шүү дээ. Тэр хүүхдийн тэр дөнгөж амьдрал нь эхэлж байгаа хүүхд шүү дээ. Ээж аауд нь өргөлөгчдөг энэ хүү манай охинтой унтсан байна. Толгойг нь эргүүлсэн байна. Энийг энэ манай улс төрийн намууд ийм сонгуулийн хар пиар болгож энэ эрүү эрхцүү ийм нарийн ёстой асуудлуудыг улс төржүү сэдв болгоод байгаа нь хамгийн том асуудал хэвгүй. Толгойг нь эргүүлж яагаад билгийн харьцаа эсрэгээр байж болно шүү дээ. 12 дугаар ангийн охин 10 дугаар ангийнхаа хүүтэй үерхэж болдог. Одоо амьдрал дээр байдаг үст. Тэгээ яг ийм харилцаанд орвол нөгөө охин чинь дахиад олон жилийн ял өгье л гэж одоо нийгэм торхираад шүү дээ. Яг адилхан. Тэгээд бааранд одоо 15-тай 7-тай хүү 16-тай хүү явж ийл та. Тэгээд хортой огтлуудтай үрхэж нөхрөлч одоо юу гэдэг нь диско мисконд явж гээд дараа нь асуудалтай боллоо. Тэгээ нөгөө цуг нийлсэн охин л шоронд орох нь шүү дээ. Ингиж ялал гэж л ингэж шүүмжлээ шүү дээ. Тэр энийг бол мэдээж хэрэг жоохон интервалтай байгаа нь нас бид илүү хөрсөн дээш одоо 20-эдтэй 30-эдтэй хүн зориуд бага насны охиныг тохиролцож янз бүрийн харилцаанд орсон тохиолдолд хорхилын үгүй а ойролцоо ийм кейсүүд үүссэн тохиолдолд торгуулийн ялын үгүй гэдэг ийм зорилгоор л энэ хууль анханасаа бичигдсэн гэж бид ойлгодук. Миний би нэг үг хүсэг цэг тасал нэмээгүй гэдгээ дахиад энэ танаа нэвтрүүлгээр хоёрдог хэлчих. 8 сарын өмнө хоёлаа ярилцаж байхад та нэг үндсэн хуулийн тайлбарыг нь хуулийн залт руу оруулаад ирсэнийг намайг энэ хуулийг санаачлалаа гэдэг яриаруу оруулсан юм а гэж ярьжсэн. Тэгсэн үү? Гүй. Гүй. Яасан? Надад тайлбар 17 оны нэмэлт өөрчлөлтөөр орж ирсэн. Тэр нь юу гэхээр доод хязгаар нь одоо насгүй байсан байхгүй. Доот талд нас 50 гэсэн. Энэ байна л та. Хуучин 112 гээд 122 гээд хохрогчийг 16 наснд хүрээгүй гэдгийг мэдсээр байж хурцл үлдсэн бол гэж. Өөрөөр хэлбэл 16 наснд хүрээгүй гэдэг нь доошоогоо хязгааргүй байгаастай насыг тодорхойлж өгөх. Тэгэнгүүт энэ 12-ийн таваар энэ 15 онд батлагдахдаа 14 наснд хүрсэн 16 наснд хүрээгүй болохыг нь мэдсээр байж гээд насных нь доод интервалыг энэ 15 оны юугаар орж ирсэн. Тэгээ энийг 17 онд тухайн үеийн хууль зүйн амнаас яг энэ насны доод хязгаарыг нь тодтогж юм тайлбартаа оруулж ирсэн. Яг энэ чигээр л явсан. Тэгээд яга тантай холбогдсон. Гэнэгөө нэг энэ гүтг би энийг юмд хариу тайлбар өгдгүү байсны л алдаа шүү. Нөгөө баасан хүүгээд нэг нөхөр байсан шүү дээ. Тэр чи ерөөсөө энэ эрүүг хөвөл харалгүйгээр л юу ч хамаагүй санаанд орсноо л ярддаг хүн шүү дээ. Тэгэл орж ирээд л чи ийм хууль батлуулсан байна гэд өөрөө батлсан байхгүй 15 онд би чи 15 онд сонгоны хайрханд дүүрэхт ажиллаж исэн шít би хууль тогтоогч болоогүйсэн.
Тэгээ зүгээр тэгээ хэлсэн чинь танд наалтсан юм уу? Та тэр тэр 17 оны тэр оруулж ирдэг дээр таны оролцоо байгаагүй юм уу? Байгаагүй. Та надад 8 сарын өмнө арай өөр юм яриадсан шүү дээ. Доод хязгаар гэж би хэлсэн. Тий, доод хязгаар. Доод хязгаарыг тухай хэлсэн. Насны ангиллын тайлбарыг нь насны ангиллыг нь ер нь бол юм баггүй. 14 наснд хүрээгүй хүнтэй бэлгийн харьцаанд орвол тохиролцох тухай ойлголт байхгүй. Шууд хүчин. Аа. Бүр ял санкцсан ч нэлээ хүнд явчихаа. Аа. Аа. Юу яачвал 14 наснд хүрээгүй хүнтэй хүнийг одоо хүнтэй бэлгийн харьцаанд орсон бол 20 жил хүртэл хугацаагаар хорхоол эсвэл бүх насаар хорхоол. Тэгэхээр 14 хүртэлх нь хүчин рүү орчихо 14-өөс дээш 16 гэдэг нь энэ гэмтрийн насны хязгаарлалт юм а гэдэг ийм зүйлийг тухайн үед хууль зүйн яам хуулийн төслийн нэмэлт өөрчлөлтөөр оруулж ирсэн. Нөгөө насны доод юу тавих. Тэрэс бид нар тухайлбал ажлын хэсгээр ч юм уу ямар нэгэн үг үсэг цэг таслал огт тавиагүй. Энэ 14 дээр ягаад 14 гэсэн юм бэ? 14 энэ насны хязгаарыг жоохон дээшлүүлж болоогүй юм уу гэдэг дээр л охин хүүхдээ ээж аваад үнэхээр эмзэглээд байна л да. Уу би харин хэлж байна. Энэ 90 хэдэн жилийн эрүүг эрхцэн тогтсон уламжлал. Тийм тогтсон уламжлал байж болно шүү дээ. Та тэр үеийн тогтсон уламжлалыг хэлж байгаа шүү дээ. Тийм. Одоо юу гэмд энэ чинь? Энэ дээр зүгээр яг өөрөө шүүгч хүний зовлон маш хүнд байдаг гэж шүүгч нар ярьдیں۔ Хүнд ингээд алах цохоод ял өгөөд гаргахыг тэр хүн одоо нөхцөл байдлыг бол бусад хүн ерөөс ойлгодоггүй гэж. Яг энэ тохиолдолд энэ ялыг улам чангатахыг үл сайн нэг хэлж байгаа кейсүүд биш үү? Улам л хүнд ял авах гэсэн үг. Тэр нь бол танд бол хууль сайдын зөвшөөр мөргү үзүүл байна тий. Зөвшөөр мөргү үзүүл байна. 14 настай хүүхэд тохирцоод билгийн харьцаанд орч болно л гэж үзэж байгаа шүү дээ. Тэг хурсан тэрнээс тийш болно гэвч тийм эрэг үйлээр хоригдсон шүү дээ. Чи бол үг мөшигч шүү дээ. Үг байх уу? Бүр хүчин биш болно л гэсэн үг байхгүй. Би буруу хэллээ уучлаарай. Тухтай хэлжлээ. Хүчиндээ тооцогдохгүй гэж. Тэрнтэй санал нэг. Энэ эрэг үйрхцүү эрдэмтэд энэ чих олон жил судалж ил энэ нүмийг л гаргаж ирсэн байгаа шүү дээ. Гин буруугийн хэмжээ хязгаарт нь тохирсон ял шийтгэлийг оногдуулах гэж. Ялангуяа энэ бэлгийн эрхчлөний эсрэг гэмтэргээр манай их олон эрдэмтэд бас эрдэм судлалын ажил хийж, хууль зүйн докторийн зэрэг хамгаалсан энэ сэдвүүд шүү дээ. Тэгэхээр энийг бид нар бас юм шинжлэх ухааны өнц тооцоогүй тань шиг нөгөө үзэл бодлоо чөлөөтэй хэлдэг хэн хүний хүснэр ял шийтгэлийг өөрчлөлт бий болохгүй л гэж ойлгодог. За. Өмнөх юу нэг юм дутуу танаас асуулгуур өргсөн байна. Энэ хэвлэл мэдээллийг гэдэг чинь өөрөө нэг дөрөлтөг засаглалгээд шүүх засгийн газар парламент гэдэг эдэртэй хяналт тавих эрхтэй бас үүрэгтэй нэг юм байна штэ салбар те дөрөв засаглалгын нэрт. Яг хэн хэлсэн нэгж? Юу яг энэ чөлөө твэл энэ арчлсан орнууд арчлыг ойлгодог улс төрчдөд орнууд бол тэрийг хүлэмжшүүрчдэг л дөө. Тэгээд энэ дөрөвдөг засаглалын эсрэг энэ хааж боомлох энийг болвол ардын намын бодлого юм уу? Өнөөдөр инквайр гэсэн энэ бол намын бодлого биш шүү. Хөө хүний хандлагаар хандж байна гэж хэлсэн. Инквайрыг би бас сошиаллор ийм сошиалд ийм попорхо болимоор байна гэж хэлмээр байгаа шүү дээ. Би өргөн бариагүй төсөл төр босруулах шатандаа байгаа төсөл төр инквайр комент хэлэх шаардлагагүй. А энэ намын бодлого болгож орж ирэх гэвэл бид нэр энэ төслөө босруулаад өргөн бариад намын бүлгэр хилцүүлчихэж цаашаа намын бодлого болж юу дараална. Үзэл бодлыг шоронжуулмаарг байна гэж л. Бас хуульч юм шүү дээ. Тэгээ үзэл бодлыг шоронжуулна гэж таны энийг сэтгүүлчд биш. Хэвлэлийн эрхчлөөний хуулийг хараагүй гэж тийм юм ярмааг байна. Би харин зөвлөлөөрөө шорон цагдаад очихгүй хамгаалъя гэхээр эсрэгээр нөгөө талаас нь ингээд мушгиад гуйлаад байгаа тал би гайх чинь. Зөвлөлд орохгүй л нөгөө талдаа чи очиж шүү гэж айлгаж байгаа хэлтэрл гэж. Нийтээр хараад ташгүй ганц лодо самбуу бусад сэтгүүлч болно энэ хідэн парламентын гишүүд чи хүртэл тэгээд байна шүү дээ. Хуульцэн дицэд байсан хүн шүү дээ. Тэр хэлж байгаа юм чинь. Тэгэхээр тэр хүний санал шүүмжлэлийг гэхдээ ер нь бол олон нийтийн сүлжээнд юу ярил хэн таалагдах вэ гэдэг би ч их сайн мэдэн шүү дээ. Хойлоо цуг сууж байгаад те.
бүх одоо олон түмэнд бүх юмыг үнэгүй хувьчлаа тийм ээ бүх банкуудыг тарааж өр ширийг дарыг тийм үү гэл ингээл гоё юм яриа л үйл яриа л байна а энэ болгонд ихтэй цаана дандаа хортой штэ би тийм учраас яг тийм юм ярьж их чаддгүй зөв бид нэр 2019 онд нэг өвүүлж агсад цуглаал тэмцэл хөдөлгөө өрнүүлэл явсан. Үзлүүдлээ илэрхийлсэн. Үзлүүдлээ илэрхийлсэн. За энэ бол бид нар нөгөө л ярьжсэн зарчимруугаал ярьсан. Нийтээрээ тэгш шударга амьдрыя. Нийтээрээ хин нэг хууль шүүхийн байгууллага бусдыг дарамтладаг хэрэгсэл биш байя. Үндсэн хууль давж усын үйлдвэрийн газрыг хөвчилж авахгүй байя. Гэтэл ийм л зүйл ярьсан. Тэрнээс биш. Тэрнээс биш те. Бид нар юу гэдэг одоо өөрсөндөө аль нэг байдлаар давуу байдал үүсгээл эрх мэдэлд очивол хин нэг нэг дарангуулах гал хин нэг бизнесмэнийг дарамтлал дээрэмддэг. Ийм одоо юу зорилго чиглэлээр ерөөсөө ийм тэмцэл хөдөлгөө хийгээчгүй энэ зарчмаасаа нэг ч ухраагүй. Сая засгийн газар айтайхан шийдвэр гаргасан гэж болох чинь яг энэ ковидын нөхцөл байдалд бол бүх юм их хаачлаа. Сая маш хүнд байсан шүү дээ. Хатуу үйл орооны үед. Айлууд, төлөө нүүрс, хоол, унд тэ. Тогныхоо мөнгөийгч төлж чадахгүй юм нөхцөл байдсан. Эрдэнэт өнөөдөр 100 төрийн мэдэлд ирсний үр дүнд хоримтлагцсан ашгаар нь яг энэ хүнд үеийг хамтдаа давж туулъя гэдэг л ийм шийдвэр гаргасан. Бид тэр үед жагсаж цуглаж үзэл бодлоо илэрхийлж тэмцэл хөдөлгөө хийгээгүй л эрдэнэт өнөөдөр манай засгийн газрын мэдээлт 100 хэрэггүй л байх болсон. Тэгэхээр үзэл бодлоо илэрхийлэх энэ дээр та түрэн попрохгүй гэж бодлоо попро мэдчихлээ гоч та. Тэр саяхан энэ эрдэнэт өдөрчин бүр тал нь Оросд байсан шүү дээ. Тэгсэн. Манай улсынх биш байсан шүү дээ. Тэгсэн. Засгийн битэл. Энэ хувийн компани засаг авах үхээр нь засаг хариу өгөхгүйсээр байгаа. Үнцүүл зөрцөн гэд их хурлч шийдсэн шүү дээ. Ямар ч хэлсэн Монголд оруулж ирэх үйл явцыг засгийн газар нь өөрөө хийгээгүй шүү. Тэр үеийн засгийн газар уу? Тий, тэр үеийн засгийн газар. Тэр үеийн засгийн газар хийгээгүй. Тий. Тэгээ хувийн компаниуд хийсэн. Хувийн компаниуд ирээд одоо төрдгсөн. Инхээр энийг бас олон улсын гэрээний өөрчлөлтийг заавал их хурл хэлцэн шийдвэрлэх ёстой. Тэр хуулийг зөрцсөн. Тэмэл дүгэлт гарсан шүү. Монголд байхгүй байх үед шийдвэрч гарсан. Тий. Тэр энийг хэдүүлээ бас ярдгүй хэрэгтэй. Түрүүн нэг гоё юм сануулчлаа та нүү. Шудраг 5 иргэн 30 мянган иргэн цугулсан гэдэг шүү тий. Талбай. Яан зэн 30 иргэн гэж ярьдیں۔ Хоёр удаа хийсэн шүү дээ. Тий. Хоёр удаа хийсэн тий. Нэг нь 12 сарын 27-нд. Наач шүү дээ гоё жишээ байхгүй. Тасаа хэлж шүү дээ. Үзэл бодлоо илэрхийлснээхээ хүчинд бид нэр тодорхой шийдэлд хүрэлээ гэж. Харин тий. Одоо тэгээд үзэл бодол одоо нөгөө нэг 30 мянга одоо хэрэггүй болсон байсан. Одоо нэг зөвлөлд орж иж юм а яар эсгүй бол шууд цагдаар уу яв гэдэг ийм юм их та хуулиар өгч шүү. А бид нар ингээд жоохон эмх цэгцтэй зөв үзэл бодлоо илэрхийлэх тухай ярьж байгаа болохоос биш. Хүмүүсийг алын, шудын, улс орны үндсэн хуулийн бус замаар засгийн эрхэнд гарын ич гэдэг юм уу те. Ийм тухай би ерөөсөө зүйлийг хязгаарлах ёстой л гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэрнээс биш үзэл бодлоо илэрхийлэх тэр эвлэлд нэгдэх, жагсаж цуглах энэ эрх манад ер нь манай улс ер нь дэлхий дээр яг энэ эрхийн юм гэсээр бүр хамгийн дээд үзүүлэлтэд абсолют шүү дээ. Одоо Америк, Европт хаан манах шиг ийм үзэл бодлоо илэрхийлдэг чөлөөтэй орн байгаа. Хаан ингэж өдрө болгон төр засгаа шүүмжилж идэг ийм орн байгаа. Үгүй байхгүй юм. Хм? Байхгүй. Манах бол энэ эрхийн юм гэсээр бүр дэлхийд маш дээгүрт орно. Тэгээ буруу байна уу те дээгүрт орохоор. Аа. Зарим тохиолдолд энэ маань энэ буруу зүйл төрхирч байгаа энэ төрөл тодорхой хөгжилд бодтор саад учруулчих шүү дээ. Тэ? Хүний одоо Монгол улсад гурил орж ирэхгүй нэ. Гурилаа нөөцлөе гэд нэг өдөрт хоёр өдөрт хүнснийх гурилын нөөцийг шавчгаа бид шавчгаа шүү дээ зарим тохиолдолд. Мах ерөөсөө олдохгүй шүү. Яаралтай махаа нөөцөл. Бүх юмний өргө хэрэглэнэ бараа дууслаа шүү. Дэлгүүрөө хаослыг л яг л ийм өрөөлгүүд явж байгаа шүү. Энэ зөв юм уу тэгээд? Тэр мэдээлэл итгэдэггүй болох цаг үе нь уусаа ирж байгаа. Энэ нэг хөгжөөвч хоёлаа зүгээр хорхон жилээр ухрагаа харахад л
мэдээлэлд айгүй шүүлтүргүй ханддаг байсан хэсэг цөөрчлөө шүү дээ. Энэ ингээд нийгмийн шалгалтаар явж байгаа. Хил мэдээллийн байгууллага амьд байгаа шалтгаан нь хэрэглэгч байдаг байхгүй. Хэрэглэгчтэй хуураад эхлэх юм бол тэр хил мэдээллийн байгуулт хүн итгэхгүй. Харин зөвлөлч наадах чинь баруун наадах чинь бүр жинхэнэ итгэхгүй болгодог чинь зөвлөлч шүү дээ. Энэ фейк ньюс гаргаад байгаа худлаа мэдээлэл тараад байгаа юу чинь зөвлөлч нь за танах мэдээлэл залруулаа гэдэг үүрэг өгч байгаа. Залруулахгүй болохоор нь хажуунаас нь НТ орж ирээд энэ телевизийн мэдээ буруу байсан шүүгээд өөрсдөө хийж байгаа шүү. Одоо тэдний зохицуулт нь тийм. Манай зөвлөл дотроо ярьж байгаа шүү. Одоо нэг иймэрхүү зүйлүүдээр хэдүүлээ 50% дэшээ нэг нэг хүлэн зөвшөөрөөд энийг хүлэн зөвшөөрөөд залруулах хийхгүй хийхийг зөвлөөд хийхгүй бол өөрсдөө тойруулаад нэг нэгээр зарлая гэдгийг самлуудаа хилцээ явж байгаа байхгүй. Заавал ингээ өөрсдөө явж болж байгаа өөрийн зохицуултаар явж болж байгаа юм дээр тав их орж ирж яах гэдэг юм бэ? Зорилго нь зөвхөн хэдийн эддийн зөв өмчлсөн зүйл байж болохгүй шүү дээ. Эддийн биш шүү дээ энэ чинь. Заанаа хэвлэл мэдээллийн эддтэй шүү дээ. Энэ чинь ингээд 3 жилээр ротац явтыг. Та бас хэвлэл мэдээллийн зүйлээ судлал та шинээр байгуулагч гэж. Илүү өргөн өрөөтэй. Тэгэд олон түмэн энэ олон би энэ өргөдлөгомд гаргасан хүмүүсийн юутай авчирлаа л да. Зүгээр ингээд тасцаад. Тэгэ энэ хүмүүс энэ редакстай зүйлүүдийг яагаад танаа тэр зөвлөөр бүгдийг тэгэд шийдүүлээд өнөөдөр ийм харилцаа үүсэхгүй багсаа. Яагаад энэ олон хүүхдүүд өнөөдөр амь насаа хорлоход хүргэсэн энэ фейк ньюсүүдийг бид нар энэ хуу шүүхийн байгууллага эцэл шийдэж чадахгүй байгаа. Шүүхийн ийм юм гаргахгүй яагаад байж болдгоо. Та яагаад сүргөр нь хараад. Жишээлбэл шүүхийн ачааллыг бууруулахад тэр цагдаагийн чинь ачааллыг хүртэл өөрсдийн цалингуугаар ямар нэгэн хөлс хүчгүүгээр 7-3 эсвэргээр яг Европын жишг рүү орчихөөр яагаад болохгүй гэж байгаа. Төр өөрөө Төр санхүүжилтийн гаргын өөр оролцоо байхгүй. Ажлын албаны ажлуул хэлчихэж байна. Зүгээр л дараа нь амир 50 баймар байгаа. Хууль зүйн сайд нь жоохон хүмүүс дууралцсан гомдсон байгаа юм байна л гэж харагдаад байгаа байхгүй. Тийм байхгүй. Би одоо зүгээр тэр өтгөө гүтгэлэг доромжил зөндөл амсаад явж байна. Наад төрөөсөө. Та амсаад зүгээр явж байсан биш нэг утсан гүгэлдээ жишээлбэл гомдлог өө зөрчлийн хуулиар нэсгүүл чинь торгуулж ирсэн тохиолдол байх шүү. Хуулийг бас нэг хэрэглэхтэй айгүй зомд. Сэтгүүлчд аль нэг нам улс төрийн захиалгаар ийм мэдээлэл тараж байгаа үзэл бодлоо илэрхийлгэвэл илэрхийлж гин гэж ойлгож байгаа бол би энэ тэгээд санал нэгтгэв. Одоо жишээлбэл хууль гаргачих болно. Янз янзын хууль гаргатна. Наадга чинь яг хэрэгжихтэй үнэхээр асуудал дараг биш болох хүмүүст айгүй хэцүү хэрэгждэг байхгүй. Жишээлбэл нэг жишээ бодтой жишээ саналаа. Хойло дараа сууж бүр энэ үзэл бодлоо илэрхийлэх эрхийн тухай хойло жич бие биенийхээ ойлголтыг ухаж ойлголцъё. Нэг жишээ. Гэхдээ наа ч нь биш те. Хойло бүр юм ийм камерын өмнө биш. Үзэл бодлоо илэрхийлэх гээд маш тийм өргөн хүрээтэй том ойлголт. А энэ үзэл бодлоо илэрхийлэх гэдэг нь хин нэгний захиалгаар байж болохгүй. Хүний гутаанд оромжиж байж болохгүй. Улсын тусгаар тогтнол бүрээрхт байдлыг эсрэг байж болохгүй. Хүүхдийн эрхийг зөрчиж байж болохгүй. Би энэ тухайл ярьж байгаа. Хохирлууд байхгүй наад стандарт хохирлууд хэлээд байгаа. Тэ. Одоо жишээ нь өчтөрүүлэн хохироогүй байхад зөвөр үйлдэл дээр нь хариуцлага тооцоод байгааг л хуучин сайд та хэд хэлээ. Хойл энэ яг энэ асуудлаар элбэг төр жирэхлэгч асан тоёр яг адилхан ярд. Мань хүн иргэний шүүхээр явъя гэдэг хөөх. Тий. Иргэний шүүхтэр нохорлын үнэлгээний аргачд байхгүй. Тэр чинь тэрийг боломж хуучин сайд юм бол тэрийг л хийлдэ. Тэрийг хурдан гаралтай экс тахгүй. Энд шууд амс. Манай шүүхийн процесс чи яаж явдгийг чи мэднэ тийм үү? За энийг хойло давтаа ярьцэн. Төрүн би нэг шүүхийн иргэний шүүхийн процесс чи хэдэн жил үргэлжилдэгийг мэднэ тий. Иргэний журмаар хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагаа хэдэн жил явж байгаа шүү дээ. Айл хизээ нөгөө үйл явдал нь болоод дууссан. Нөгөө компани дампуурсан. Эсвэл нөгөө хүн нь хохироод амь нас нь алдсан. А чивэл ийм зүйлийг хүсэж байгаа шүү дээ. Манайхан удахгүй их гоё ухаалаг болноо, смарт болноо. Ерөөсөө гүтгэлэг тараахаа болноо. Итгэхээ болно. Бүх хэвлэл мэдээллийн байгууллагууд ийм сонцгойтой болноо гэх тийм. Болно. Тийм. Баталгаатай болно. Одоогоор бол маш олон тодорхой одоо хэв мэдээлэл сэтгүүлчид яг шантаасны улс төр хийдэг шүү дээ. Ирээд маа ийм хамтарч ажиллая. Энэ Жаданбай Отхон Баяр гэдэг сонирхол биш шүү. Жаданбай Отхон Баяр гэдэг сайт биш шүү. Энэ та энийг нэг ялгаад хараа. Тий. Өө би энд яг олон хүний юу яг үл тээ. Ингээд шантаач хийдэг. Одоо л ийм би бол зүгээр энэ миннээс намайг айж ичнэ гэж байгаа бол үгүй. Би ийм босромг үйлдэлтэй тэмцээ. Тэгээ энэ хүмүүсийг тэгвэл юу хийж болох юм? Одоо энэ нэрүүг хөлөөр хариуцлага тачуулах юм.
үзэл бодлоо илэрхийлээ, бодлоо бусдад хуваалцлаа гэж байна. Яг ийм захиалгаар ийм юм хийж байгаа юмнууд нь тогтоогдвол. Үгүй наа чинь захиалгаар тогтоох юм ба одоо шалгана гэсэн үг. Цагдаа дээр дуудах нь. Үгүй. Тэгээ яаж тогтоох вэ? Захиалгаар гэдэг нь. Чи өөрөө яг тодорхойг. За хэвлэл мэдээллийн байгууллага ингээ зөвлөөрөө явчих гэж. Тий. Эднийг чи зөвлөлд оруулах шаардлагагүй гэж тий. Наа чи хөвлөн нийтлэл хоорондоо бие биетэйгээ зүгээр сандаа солилцож штэ. Хэвлэл нийтлэл нь хоорондоо хилцэн үү, войсоро ярина уу? Та ягаад арга хэлбэр дээр нь асуулаа? Үгүй тарааж байгаа мэдээлэл нь хортой мэдээллүүд байхаар энийг энэ хамаагүй энэ зүгээр үзэл бодлоо ярьж байна. Та нэг шүүх тогтоодог дээр ярьж байгаа нэг Арангаан засаг дарга 15 удаад нэг жилийн дотор томилтоор явсан гэдэг мэдээлсэн чинь нөгөөх нь цагдаад өгөө шүүхт өгөөд хариуцлага тооцсон. Би 15 яваагүй 13 явсан гэдэг. Ингээд худал мэдээлэл тараасан гэдгээрээ шийтгэл үлээчихэж байгаа. Гэтэл 13 15 2 бол олон тоогоор явсан гэдгийг хэлсэн бол одоо шил хуулийг ингэж л хэрэгэлдэг байхгүй. Хил мэдээлэл их юм бол одоо өөрөөс байгаа мэдээлэл нэг удаагийн кейсэр тэгж бүх юмыг харлуулчихлаггүй. Ер нь зөндөө гарч бид нар энийг маш тодорхой бичээ. Судал мэдээлэл тараах түгээх гэдэг ийм агуулгаар. А энийг хилцүүлэг зохион байгуулна. Хил мэдээллийн эрхчлөөний хуулийг нэлээд талтлаас нь ярьжгаад тэгээд өөрөө чи хилдгэр засгийн газрын хурлаанаар оруулах намын бүлгийн хурлаар хилцүүлэх асуудал яригдана. За тэнд олонхын тэмцлэг авахгүй бол энэ асуудал цаашаа явахгүй. Тийм л байна. За тэгээд одоо цаг үеийн нэг зүйл тодруулах гэж байна. Энэ 100 жил явуулах гэж байна. Манайх ингээд түүхүүд аваад үзэхээр ингээд 41 71 он гээд ойнуудаараа бол өшөөлийн хөл их гаргаж ирсэн байлээ. Бараг шорон хоосорж ирсэн түүхүүд байт юм байлээ. Энэ 100 жилийн өгөр өшөөлийн хөл гарах уу? Би ёстой энэ талын мэдээлэл өгөх боломжгүй. Өгөх мэдээлэл өгөх боломжгүй юм уу те? Тийм өгөх боломжгүй. Ботсон зүйл бол байгаа юм уу? Боломжгүй. Ботсон зүйл байхлаг мэдээлж өгөх боломжгүй. Өгөх боломжгүй. Тийм. Аа за нэг цүлд нь төгсгөлд нь энэ цаазын ялтай болох тухай саран гэрэл сайд нэг санал тавьсан шүү дээ. Тэгсэн. Ер нь нэг цаазын ялыг яадаг юм бэ гэдэг. Та хариуд нь нөгөө нэг манайх ингээд олон улсын протокол энэ зэн зэмд ингээд байгаа учраас болдгоо ма гэдэг гаргалга. Та өөрөө ер нь цаазын ялыг дэмждэг үү? Би цаазын ялыг дэмждэггүй. Дэмждэггүй. Яагаад дэмждэггүй? Яг хөө энэ бидэрт яг эргүү эргэцүүн хичээл зааж исэн бидэрт өгсөн нөгөө багш нарын одоо үндсэн нэг өгдлөөд нь шүү дээ. Одоо тэр чи хүүхэд 18 настай байхад л бидэрт эргүү эргэцүү зааж исэн. Манай багш нарын бидэрт өгсөн ойлголт тогтгоо одоос бидэр тогтсон үзэл бодлоор бол энэ цаазын ялыг сэргээснээр энэ аимшигтай жигшүүртэй хэргийн тоо юусоо буусан тийм тохиолдол байдгүй гэж үздэг. Хоёр гэвэл энэ цаазар ах бол өөрөө бүр эртний нэг амиг амар золих ялаас уламжлалттай ийм яс итгэлийн хэлбэр гээд тэгээд тухайн үед бид бас нэг Amnesty International олон улсын байгууллагаас зарлж исэн ийм эрдэмшилгээний хурал мууралд нэлээд тийм хөрх оролцоод энэ тлийн бидний л тогтсон ойлголт тэр. Аа зүгээр хүмүүс үл нөгөө нэг нийгмийн сэтгэлгэлсэн ийм асуудал дээр бол тухайн үед нийгмэр ингэж босч ирдэг. Багнаас нь хөтөрнөх гэж. Яг би андуурагвал 98 онд нэг ийм тохиолдол болж исэн Украинд. Ана Френко үлөө нэг юм цуурл аллах хийсэн нөхөр. Аа тэр үед Украин нөгөө Европын холбоонд нэгдэж орох гээд. Тэгээд Европын холбоо нэгдэхин тулд эрэг үйлнасаа цаазар халыг халах үүрэг аваад тэгээд ийм төдгөлзүүлээ зогсооцсон байж байгаа үед тэр цуврал алга үйлцэн гимтрэхтэн илрээд чи баг хэдчүүлээ 40-50 тийм маниак нөхөр байсан санаж байна. Тэгээд нөгөө майдны талбай дээр чагсаад энийг буцаад сэргээгээд тэг эргээд Европын холбоонд илсгэжсэн нөгөө удирдлагууд нь Европын холбоотой уулзаад бид энэ юугаа нэг удаа хойшлуулшгүй тохиолдолд хэрэглэе гэдэг юм хүсэлт тавьсан Европын холбоо үгүй гэсэн хариулт өгсөн. Өөрөөр хэлбэл бид нөгөө өмнөө тавьсан зорилтоо биелүүлэх явцдаа нэг удаа гэдэг юм шалтгаанаар хойшлоод байл бид хэзээ зорилготой хүрэхгүй л гэсэн. Ийм зүйл яг тэр үед бас гарч ирсэн. Аа нийгэм бол яг тийм үед илүү их босч ирдэг. Ер нь бол ингээд нэг нийгмийг цочроосон сэртийлгсэн юм зүйлүүд гарч ирдэг. Тэр үед илүү их нөгөө хатуу шийтгэлийг шаарддаг. Энэ бол өөрөө зүү тогтлом гэж бас үздэг юм байна. Нэг зүйл тодруулчих юм бас энэ янз янзын мэдээлэлүүд яваад байсан.
харт амхны хэрэгт холбоотой. Харт амхны хэрэгээр ял сэтгэл хүлээж байгаа гэсэн байна. Хүн дахиад хоёр хүнийг өгөх юм бол ял нь өнгөрт юм уу? Яг хоёр хүнийг олж өгөх юм бол үгүй ээ. Зүгээр хэрэгээ хүлээж ярих ял наймалцах асуудал бол манай эрүүг хэрэгцүүд бас орж ирчихэд байгаа шүү дээ. Гимбрууга урчилж хүлэн зөвшөөрөх. Ял наймалцах юм асуудал бол ял наймалцсан гэдгээ задлаад хэлчих. Гэхдээ яг уу одоо ингэ л дээ. Би хялбаршуулсан журмаар хэрэгээ шийдүүлчихье. Би гимбрууга хүлэн зөвшөөрч байна. Гэт. За. Энэ тохиолдолд бол тэгээ хөөрхөн олж ирэх. За тэрийг бол одоо би бас яг нөгөө эрүүгийн төлөөлөгчнөр ямар асуудал яригц би тэр мэдэхгүй учраас тодорхой кейсийг мэдэхгүй. А зүгээр яг миний ойлгож байгаа бол эрүүг эрхцүүд эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх ажиллагааг хялбаршуулсан журмаар хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа явуулж болно. Энэ тохиолдолд харьцангуй хөнгөн ялгануудуулах. Тэгээ эн чинь нэг хохирлоо төлөх мөлөх гэд олон юмнууд орж ирч байгаа л да. Гимбрууга хүлэн зөвшөөрөх. Энд нэг баахан хэрэг зохиох мохох гэдэг асуудлууд олон үст юм шиг байлаа шүү. Та асуудалж үзээ. Ойлголоо. Тий. За ингээд тав дээр ярилцах цаг өндөрлж байна. Төсөлт нь бас нилээн нэрвтүүлчлээ. Энэ тархлаа дэмжээр удаагүй. Ойлголоо. Тий. Ойлголоо. За тэгээд яг хөлзөн сайдынхан ажилд амжилт хүсье. Тэр хувийн асуудал бол мэдэхгүй байна. Тий. Ойлголоо. Тий, нэвтрүүлэлт ирсэн баярлалаа. Ойлголоо. За баярлалаа. Төсөлтөд улаан бол ярилцлага өндөрлж байна.